Сайн мэцхан уу Синемандэр болсон сонсогчдоо. Яг одоо та бүхэнд сүүлийн дугаараа хүргэж байна. Одоо та бүхэнд хүргэж байгаа дугаарыг бид 2 дугаар сарын ихээр бичсэн боловч эдитээ хийж амжилтгүй явсаар 7 сарын 1-нд орж байна. Тэгээд сүүлийн дугаараа та бүхэн маань нандинаж хайрлаж сонсоорой. Баяртай. Өнөөдөр сүүлийн дугаар гэдэг нь season 1-ийн сүүлийн дугаар шүү гэдгээ хэлэхээ яг мартаж байна. Подкаст маань 1 сар завсарлаад season 2-ороо 8 сард ирэх болно. Ингээд аимшигын дугаараа хүлээн авна уу? Баяртай. Сайн мэцхан уу? Сайн мэцхан уу? Чи ямар цавлаг хэлт юм бэ? Энэ бол аимшиг юм. За тэгээд бид хоёр гэрэл мэрлээ жоохон багсгаад аимшигын дугаар бичих гэж байна. Dark орчин бүрдүүл гэж хичээлээ. Тэгээ хав энэ аимшигын баяр маярч биш ер нь юу ч нэг амар давхцуулах гэж бичээгүй зүгээр л бид хоёр ингээд аимшигын кино, аимшигын юмнаас ингээд цугцаар л ирсэн. Тэгэнгუთ яг ингээд нүүр тулаад хүмүүсийн аимшигын явдлыг уншуул ер нь бид хоёрт ямар байх болоо гэж сонирхож энэ дугаарыг бичээд тэгээ хүмүүсээр өчтөр бахан түүх явуулсан. Тэгээд одоогоороо нийт 43 түүх ирсэн байна. Чатаар бас нэг түүх ирсэн байна. Тэгээд нийт 44 түүх уншиж амжих нь ямар ч сан уншихыг хичээнэ. За сэтгэл ямар вэ? Сэтгэл жоохон угаасаа л айц үстэй шүү дээ. Яаж ч юм ийм адын санаа орж ирсэн юм бол тэгээд би бас жоохон яатаж байна. Үгүй тэгээ энэ ч бол нэгсэн ш нөгөө аимшиг хэрнээ инэдмийн ингээд нэг гол point нь байсан да. Тийм болохоор гайг бах гэсэн чи яг хүмүүсийн өчтөр битсэн юмыг хальт харахад тэгэд юу бид хоёр юу аимшиг кино огт үздэг байхгүй юу. Гэхдээ би бол аандаас арай дээр юм байна гэдэг дүгнэлтэнд нэг сүлд 2 кино үзэх дээр бол мэдгэцэн. Энэ нөхөр бүр ингээд нүдэ нийт хөмөлсөн. Ингээд зүгээр чимэд найгаад ингээд нүдэ дараа суугаад байгаа юм чи. нөгөө хорооныхаа завсараа. Тэгээ би бол зүгээр нэг тийм үзэж байгаа. Гэхдээ амар яаж байгаа. Тиймэрхүү байдалтай байсан. Тэгээд би болохоор миний юу их догтлж гин. Тэгээс ингээд анх одоо юм унших чинь. Тэгээд догтлж байна бас их юу байгаа л ингээд яг ямар мэдрэмж төрөх бол гэж бас их бодож байна. Би тэгээд нөгөө шүдний аппараттай болсон. Одоо ер нь л өөртөө би амар сони ярьж байгаа юм шиг санагдаж байгаа. Нөгөө нэг л одоо сумаг гişэгэд гिचсэн шүү. Би сохтой биш ээ. Шүдний аппарат гिचсэн шиг. Яг л тийм байна да. Ийм аппараттай юм уу шинэхээр бас маш сонирхолтой. За тэгээд эхлэх үү? Эхлэхээс өмнө нөгөө хоёуланд нь тийм чамд ер нь тийм юм тохиолдчихсэн үү? Одоо юм ямар нэг юм аимшигны паянтай юу? За тийм ч байж болно. Эсвэл юм учир битүүлэг чамд сонсогдож байна. Хөөе яа. Би тэгээд өнөөдөр 2 дугаараа бичиж байгаа байхгүй юу тий. Эхний дугаараа эхлээд бичиж болох байсан. Гэхдээ ингээд харахгүй болчихно гэж айгаад. Арай ингээд нар шингээг байхад юу энэ дугаарыг бичиж байна. Ингэжсэн. Би нэг хэлдвэр юм гэсэн юм. 4 3 ямар ч зүйл бага юм гэсэн. Тэгээд манайх автобусны буудлаас гэр амар хоол байдаг байсан байхгүй. Тэгээд тэгтээ амар юм аа. Би жоохон бахта бараг 1-р ангиасаа л хэлээ шууд сургууль руугаа өөрөө ирж очдог байсан санагдаад байгаа байхгүй. За тэгээд нэг өдөр өвөл заяа. Тэгээд би ингээ автобусны буудлаасаа бууцсан. Гэрлэгөө орох гээд. Тэгээд ингээ алхаа явжсэн чинь ингээ ард нэг юм шар гэдэг. Хүн дагаад яваад байгаа юм шиг санагдаад. Тэгээд би бүр ингээ зүрх ингээд амар салгалаад амар гарах гэдэг юм шиг мэдэрчтэй эргээ харахаар юм байхгүй. Тэгэл алхангуу дахиад шар. Тэг эрэг тарахаар байхгүй. Тэг ингээд жоохон айгаал улам хурдан алхах штэ. Тэнгүүд улам л дагаал хурдан шар гэх. Тэсэн чи тэр зүгээр миний нэг өвлийн өмд засны өмд хоорондоо ингээд. Арай. Тэгтээ жоохон байсан болохоор бүр үнэхээр өгтлээ яаснаа л амар санаад. Чи тэгээд юугаа л мэдсэн юм уу те? Өмд байсан байх. Өмд байсан гэдэг тийм тэр дор мэдсийг амар хурдан юм улам гэдэг миний алхааг дагаад шарх гэдэг юм чи. Тэнгүүд би одоо хайшаа. Ингээ жоохон хөвгт чинь ингээ хөл богин те. Тэгээ нэг цасны өмд том те. Тэнгүүд ингээ алхамгад хоорондоо ингээ хавралтай. Тэгтээ яг тэр үедээ мэдээч шууд релиф хийсэн бас болж те. Тэгээг бол манай бээр сүнстэй. Чамд бирсо сандгүй. Ингээд хэрвээ тийм тохиолдож исэн бол би бүр ингээд албаар авч хайсан байж магадгүй. Амарцсан байж магадгүй. Сүүл
Тэр одоо мэдгүй би ингээд нөгөө азаг хүлээдэг гэдэг өнгөрсөн дугаараар ярьсан да. Тэг яг нөгөө азаг хурцлуулахад коридорт би ихлэ гараа зогсдог байхгүй. Тэсэн чинь хаяа нөгөө коридорын гэрлийг унтраац идэв штэ. Тэг ингээд тас харанхуу. Гэтэ ингээд нэг юм хар хувцастай нэг хүн ирж идэг байхгүй юу? Яа. Тэгээд хүн байна гэд тэг азаа юм ирчээд азар арчаад ингээд харсан чинь бэдгүү. Тэг ингээд би тэрийг бодохдоо наашаа явж ингэж утсан юм. Тэсэн чинь ингээд алга болсон. Гэтэ цаана ингээд хаалганы код дуурайд. Яа. Тэгээ одоо би тэрийг яг юу гэдгийг одоо хүртэл мэдээгүй. Бас нэг стори юм зэн. Зуны болохоор дандаа хөдөө эмээ өдөр очдог гэсэн байхгүй юу би. Тэгэл манай үеэлүүд дандаа ингээд 100 гой өвөө мэдэр цуглааш бүүндөө яг 100 амардаг. Тэгээ би бас дунд юм уу байгаа нь хэлсэн баг. Тэгсэн чил манай нэг үеэл ах хинхэн ингээд надтай ч зүүн надаас доошоо дүүнер гэдэг гэсэн манай ах ганцаараа томно. Тэгэл хөдөө гэрт ингээд бүгдийн тайруулаас болгоцсон. Тэгээ ингээд өрхөө татч матцсан. Тэгээ хав харанхуу ингээд юм аимшигын түүх яриад л байдаг байхгүй. Тэр түүхэнд ихтэй ямар фаны яг ингээд түгээмэл ингээд яригдаа л гэдэг нэг түүхүүд байдаг шүү дээ. Ах ихснэр дүүнер айлах гэж ярьдаг. Тийм л стори байсан юм шиг миний бодлоо. Нэг юм хүн байжсэн чинь хажуу талынхын энд нэг юм чимээ гарлаа гэсэн чи гэрээ хажууд яг тийм чимээ гарч морол. Тэг явандаа нөгөө гарч исэн чимээнүүд нэг улам болоод одоо ингээ Монгол гэр ингээд дугуйл бүртээж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд баруун талаас ингээд гаднаас хүн ингээд нүдэд авшаа. Ингэж цогш богсоо тэгснэ ингээд бүр гэр тойроод бүхэлдээ тойроод ингэж тэгээд би тэнд бас бүх хүүхдүүд ойлаа нөгөө ах маань өөрөө тэгээд ганц том хүн нөгөө ах маань байгаа шүү дээ. Шалахгүй нэг ганц хоёр урлах баг. Тэнгүүд ингээ хөөрхөн айцсан. Гэхдээ ингээд ах нь гэдэг мэдрэмж ингээ нүдэнд нь байсан санагдаад байгаа байхгүй. Тэгээ гарч чадахгүй. Тэгсэн чинь гаднаас том хүн ашгүй хаалга татаж орж ирсэн ээ. Гүүе хүүхдүүдээ хонь урах чинь нийлцэн байна. Харийг тэгсэн хаа мал нөгөө яагаад тий. Тэгээ ямаа ингээд гэрээ ёо тэртэй амар муухай байсан. Яг тэр Монгол гэрийн бүрсийг ямаа ингээд ураад амар муухай болгочдөг штэ. Яг тэгсэн. Тэгээ юм амар симхи өөрийнхөө гэрний тийм болгоччихэж үлээ бидэд. Чи тэгтээ юм сүнс сүдэрт итгэдэггүй. Итгэдэг. Би ер нь тийм итгэдэг байхгүй юу? Юм байдаг мэдэг. Гэж. Тэгтээ нэг амар юм ярих уу гэж. Йоо заа. Фаны истэ гэдэг хами шээ. Энэ бол амар үгтэй надад тохиолдсон юм биш. Их сургууль би нэг найстайгаа дөнгөж танилцаад бид хоёр нэгдүгээр курс хийсэн баха. Тэгээ манай найз дотор байранд амьдэрдэг 2 жил лөө. Тэгээд дотор байранд амьдэрдэг. Тэгээл байж байгаа л эхний нэг сар мар гайг байж байгаад 2 дахь сараас нь эхлээд биш содчихдаггүй байна гэж хэлдэг байхгүй юу. Тэгээ яасан гэдгсэн чинь юу сүнсэн даруулаад ингээд. Тэгээ би болохоор өмнө нь хизээч тийм сонсож байгаагүй тийм одоо туршлагагүй юу вэ тийм болмол гэл. Тэгээ би бол нэг тоохгүй байсан. Манай найз бол амар зовоод яваадсан байхгүй. Тэгээд яг яа тийм гэдгсэн чинь ингээд улаан палачтай илүү цагаан палачтай хүн нэг юм ихтэй яг ингээд дээрээс нь хоолойг нь боож таардаг гэд манай найзыг унтчихад нь. Тэгээд ингээд би ингээд яг ингээд чихэн дээр манай найз ингээд яриад байгаа хэрнээ нэг тэр ингээд хүлээж авч чадахгүй. Тэр нь итгэхгүй манай найз надад худлаа ярихгүй шүү дээ. Тэгмээ нэг өрөөнийх нь ч гэсэн ер нь мэддэг. Тэгээд нөгөө хүн амьтанд дуудаад яасан чинь тэр дотор байранд нь амь орсон. Ил сүнс ингээд бихтэй ойтон байсан юм шиг байгаа юм. Тэгээд ингээд өрөөнд нь яагаад орсноо шиг чигнээд байгаа. Өрөөнд нэг хүн нөгөө засал масал хийх гэж ирээд тэг ингээд юу яадаг гинэ. Лаа асахаар нэг юм лаа ингээд нэг юм ус тусаахаар лаа нэг юм сонир дуурдаг шүү дээ. Тэг шарах гээд тэг ингээд тэр сүнс байгаа болон лаа тавихаар лаа тэгж дуурдаг гинэ. Эсвэл ингээд үлээж мүлээд унтраагаад иддэг. Тэгээд ингээд тэр өрөөнд нь бүр тийм юм байна мэн гэд. Тэгээ нэг баахан юу муу болж засал ном болж яаж байгаа тэг зүрхсэн шүү. Тэгээ тэр манай найз ер нь хамгийн бараа төг гэсэн. Гэтэ би ингээд яг бүр ингээд хүлээж авч ингээд амар сүртэй ерөөсөө бод чаддгүй нэг төсөөлөгддөггүй. Стил худлаач юм шиг харин тэгтэй юм шиг байна. Одоо жишээ нь яг тийм юм өөрөө туулаад үтцсэн хүн ингээд амар тэрийг ингэж амар итгэл үнэмшилтэй ярина штэ. Тэнгүүд ингээд ерөөсөө тохиолдож үзээгүй хүн ингээд нэг төсөөлөлгүй тийм гэж зүгээр стешаа. Худлаа ирж ин даа гэж хардаг юм шиг байна. Харин тэгтээ манай найз гэж дургаас худлаа ярихгүй. Тэгэхээр байдаг. Гэхдээ би итгэхийг хүсдэггүй гэх юм уу? За түүх рүү гарах уу? За эхний түүхийг тийм шүү. За. Фаны гэж амлаач.
Гал гарсан ч хинч байгаагүй гинэ. Вау, манайх амар бичээвээ. Ингээд гарчигтай он сар өдөр босон газартай бичсэн ба шүү дээ. За. Баянгор аймаг 2007 он гинэ. Баянгор аймгийн богд сумын нэгэн хаягдсан гэр. 2017 оны намар нутгийн залуу малчин мөнх эрдэнэ юу юм чинь амар өгүүлэг шиг юм бэ. Өгүүлэг хуулаа тавьчихсан байлээ. Номноос харсан. Copy paste. Яа за инээж болохгүй. За. 2007 оны намар нутгийн малчин мөнх эрдэнэ хээр хоноглохдоо хуучны эзгүй гэрээнд иргэд майхан бариа хонжээ. Оройн гэрийн ойролцоо хачин улаан туяаг ялцаж тэрээр хин нэгэн гал төлчихүү гэж бодон очиж харжээ. Тэр үед хачирхалтай зүйл болсон. Гэр үнэхээр галтай утаа гарч байв. Гэвч дотроо хинч байхгүй, хөлсч биш, үнэрч биш, дотор нь юу ч байгаагүй. Гэрийн дотор тал гимтээгүй, гэхдээ гал дурлцээр байсан. Мөнх эрдэнэ айж сандарсан ч буцаж майхандаа орсон байна. Шүн хүн инээж байгаа чимээ, Монгол дээлний шажигнсан чимээ сонсогдож гарч ичрэн сэржээ. Маргааш өглөө тухайн газраар өнгөрч явсан өвгөн инхүү хэлсэн байна. Энэ гэр чинь 1980-аад онд гал гарч 2 хүн шатаж нас барсан юм. Тэр цагаас хойш гэрийг барьсан ч гал өөрөө гардаг, хөнгөн үед утаа гардаг гэж нутгийнхан ярьдаг. Ямар сони. Тэр гэр байдаг юм. Гэр байдаг, гэр нь байдаг гэсэн. Эсвэл тэр гэр нь сүнс юм гэсэн. Гэр сүнс юм гэж яах вэ? За энэ хоёр стори юм байна. Нэг хүн хоёр стори бичсэн юм уу? Sorry ингээд бүх хариулт ингээ харагдаж байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Би зөвөр нэг стори нэг пэйж болж харагдана гэж бодсон. Энийг сонсчихсан. Үнэхээр нэг харагдсан. Тийм ээ. Тэгээд ишээг үл. Эхнийх нь тэгэхээр дууссан гэсэн үг. Тийм ээ. За. Би ойлгосон. Гэр нь байгаа гэсэн үү? Тийм ингээд эзгүй гэрийн хажууд майхангаа бариад хонголсон юм байна л да. Тэгсэн чинь ингээд гэрийнхэн цаанаас ингээд туяа гараад тэнгууд очиод харангууд гэр ингээд шатаад байгаа хгүй. Тэнгууд ороод харангууд дотор нь гэрийн дотор нь ямар нэг юм. Нөгөө гал өрчсөн ямар нэг юм байхгүй. Тэгээ гараад харангууд ингээд шатаад байгаа. Энд амар итгэхэд хэцүү л харин тийм. Би ч нэг нөгөө азагийн хэлгээр ChatGPT-ийн стори биш үү гэхгүй. Бичвэл. За хоёр дахь стори. Богино 10 дугаар анги төгсдөг жилийн улсын шалгалт математикийн шалгалт эхлэх цагч болсон байлаа. Өөр сургуультаа эрэгтэй багш авсан. Өөр сургуулийн эрэгтэй багш авсан юм. Тэр багш нилээд махлаг намхан багш байсан. Тэгээд шалгалт ч эхэлж эд дундаа явж байхад би нэг юм анзаарсан юм. Тэр бол бүкс. Юу бодоод. Тэгээд шалгалт эхэлж эд дундаа явж байхад би нэг юм анзаарсан юм. Тэр бол бүкс. Тэр багш миний өмнө нь хизээж харж байгаагүй авраг том бүкстэй байсан юм. Ядаж байтал тэр том бүксөө хаялж явахыг нь яана. Би ч инээдээ барьж дийлдэггүй шалгалтаа эртхийгээд дууссан чилхүү хажуугаар өнгөрөх болгонд миний хамаг анхаарал тэр бүксэн дээр байлаа. Сүүлдээ үнэхээр инээдээ барьж дийлэхгүй хөөгдөд гарсан да. Тэгээд ээж аавдаа ирээд нүдэнд нь харагтал ярьж өглөө. Манай ээж аав шооч хүмүүс байдгийг хэлэхүү тэр оройжонгол инээдэн болцгоосондоо тэр багшид хэлэхэд таныг муулах гэсэнгүй шүү. Зүгээр таны бүкс үнэхээр л агуу байсан болохоор энд дуртлаа. Одоо ч таныг хүндэтгэн явж буйж амуухаас. Хүү маа. Жамуух. Жамууха сэдвээ ойлгоогүй. Нөгөө аимшигын бас инээдмийн гэдгийг аимшигын ч явуулж болно, инээдмийн ч явуулж болно гэж ойлгосон юм. Тэгээд инээдмийн юм явуулсан байна. За яах вэ? Би одоо бүр яаж хаад амар overthinker юм аа. Чи бүкс яаж аимшиг юм байх вэ? Багш нь сүнсээс юм болов гэж бодох юм. За энэ хөхтэй биш аимшиг гинэ. Манай 2013 онд тэтгэвэр хороолд шинэ байранд нүүж орлоо. Би дүнгийн бага ангийн л жаахан охин байсан. Аав ээж маань залуу шинээр болохоор ихэндээ шууд шин тавилга авах боломжгүй. Аав ээжинд байсан хуучин тавилгаар тогтчлоо. Би ягаад ч юм тэр хуучин тавилгаануудаас босон гэж боддог. Ихэндээ бүх юм хэвэн шинэ байранд орсон хүмүүс байрны энергид л хөөрсөн завгүй байж байгаа завгүй өдрүүд дуусаад энгийн өдрүүд хэллээ. Би ихчтэйгээ том өрөөнд өнөө хуучин тавилга буюу урт буудан дээр нь унтдаг. Аав ээж хоёр нөгөө оронд унтдаг байсан. Нэг шөнө унтаж байгаа зүгээр л сэрчгсэн. Сэрээд арагшаага эргэж хэвдэх гээд ирэхтэл нэг хүний суудаг гэрээсэл буудан байдаг штэ. Тэрүүн дээр нэг сэсгэр хүстэй эмхтэй
хүний өвдгөө тэрсэн хар дүрс нааш цаашаа зам чадж байгаа юм шиг сууж байсан. Тэгээд юу болсныг сайн сандаггүй. Харсан даруйдаа нүдээ тасанаад маш их айгаад ичрүүгээ шигдээд уйлгнаад ээжигээ дуудснаа бүдэг бадаг сандаг. Маргааш нь ээж намайг тайвшруулгаснаатай тэр чинь ээж нь байсан юм аа. Охиныгоо унтж байгааг хармаар санагдаад сууж байсан охиныгоо айлгачглаа гэсэн утгатай мэлсэн ч би итгээгүй. Одоо хүртэл санаанаас гардаггүй маш тод харагдсан тэр дүрс. Тэр сүүдэр намайг хараад чиртээд байсан болохоор л гинсэрсэн баг. Манай их зүрж болж байсан бат бүх унтдаг болохоор тэр орой юу босныг өглөө нь юу ч мэдээгүй байсан. 2 Буудан дээрх сэгсгэрээс нэг хоол биш нэг жил гаруй хугацааны дараа дүү маань төрөөд ээж дүү бид гурав гэртээ унждаг боллоо. Өдрийн цагаар ээж дүү хоёр нөгөө өрөөнд мөөмдөөд л зурагт хараад хөвтөж байсан баг. Би том өрөөнд нөгөө буудангуудын нэг хэсэгт нь болонд нь бүү шигдээд суудсан өөрийгөө садуулаад сууж байтал хан талаас ч юм уу хүүт дагаад бүр салхи хүлээгээд хэллээ. Хиндэ хийж байсан юмдаас дараад юм уу тоохгүй байж байтал хацар даарж байгааг нь дөнгөж нэг тод анзаарахтай зэрэгцээд яг тэр таллыг хацар руу нүүр рүү шорооч юм шиг ийс юм шиг нэг тийм нундаг юм цацагддаг юм да. Би бүр ямар их яаж сандарсан да. Одоо ч сандаг. Хөдөлж чадахгүй гацаж байгаад ээж гээл нөгөө өрөөрөө нулимс зэлгнээд гүгээд ортол ээж намайг хараад бас айгаад сандраад яасан бэ гээл тэрвэрэд авахт нэг бие тавираад юу болсон хагас уус хэлсэн. Тэр үеэс ээж нэг юм болохгүй байгааг мэдээд арга хэмжээ авч хэлсэн. Лам дуудаж нэлээд ном уншуулсан. Тэр буудан тавилгуудыг баг багаар хаж сольсон. Нөгөө өрөөрөө гүйгээд ороход миний царай хухай цаажсан би хөөхөтөн болчихсон байсан гэдэг. Надтай дахиж энэ талаар ярилцвал бүр л айхын нэмэргээд дахиж яриагүй байх. Эмээ аав эдэртэй ярилцаад жиг жуг гэж байхыг нь хитэд сонсч байсан. Жохон хүүхэд байсан болохоор ээж аавынхаа хажууд юм чингээд би ч хэсэг айж байгаад марцсан. Одоо эргээд бодохоор л бас л кино. Цонхол онгорхой байгаагүй. Жохон дүү даарна гэд өглөөгөр л агаар сэлэгдэг. Бусад үед үргэлж хаалттай байдаг байсан. 20 гарсан хэрний одоо болтол энийг бодож өвөө яадаг да. Манайх тэр байрнаасаа нүгэгүй. Аав ээж дүү гурав Монголдо тэр байрандаа сайхан амьдарч байгаа. Тавилгаа солиод ер нь бүх юм хэвэн болсон. Ямар сайн тий. Гэтэ яг чам тэгэж санагддгүй. Би бас ингэ юмс second hand хувцас бол надад асуудалгүй юм шиг байдیں۔ Хаяа ингээд thrift мэрэг чоп болоо ордог. Тэгтээ яг second hand тавилга гэх юм надад юусэн. Ийм сэтгэл бууж өгдөг шүү дээ. Өстө бодож байгаа. Би ер нь тэгтээ second hand юм эдэлж хэрэглэж чадахгүй мөлий. Энергит тийм тий. Яагаад ч юм итгэдэг болохоор сандлахалтаа second hand юм хэрэглэдэг хүмүүс амарсан юм. Харин тий. Тэр тийм биш гэх. Тэгтээ надад болохоор бүх юмд энерги амар байдаг юм шиг. Харин тий. Би ч бүр хэсэг амар thrift shop-онд донтоод тэнгууд ээж намайг амар залгаж загнаад бичлэгнэрийн thrift shop хоолмол гэж хийдэг гэсэн. Тэнгууд ингээд чи ингээд юу дутлаа гэж second hand хувцас ингээд гэд. Тэгээ ингээд юмс ингээд жоохон ойлголцохгүй ярилцж таарна шүү дээ. Тэнгууд ээж second hand хувцснууд чи ихэнх нь ингээд нас орсон хүмүүсийн хувцас байдаг. Эзэнгүү болоод ийм хямдунаар зарж байгаа байж таараа. Чи ингээд болж уул өөрөө зүгээр шинээр наваад идгээд өмсөд хэрэгэлж ингээд. Тэгээд хэсэг нэрийг үлээ гэж бодоод л өнгөрсөн л дөө. Гэтэ одоо бол зүгээр дүн хүний өсөв бишрлэл юм шиг байгаа юм. За Тавилганд ялангуяа амар шингэдэг. тий. Яг нөгөө гэрийн юм гэдэг утгаараа олон хүмүүс байгаа. Тий. Би тавилгаас та бодож байгаа. За Түрүү жилийн 100 манайх туслангийн байшиндаа байсан. Ээж аав хоёрын маань ажил өглөө 8-аас ороод орой 5 тартаг. Тэр хугацаанд би ганцаараа байдаг. Хаяа хөрш найзууд орж ирдэг. Тэгээд нэг өдөр хөрш найз маань орж ирээд бид хоёр аим шиг кино үзэж байгаад би нөгөө өрөөлөгөө орох гээд хаалгаа таттал онгоодгүй зөвхөн дотроосоо зүгжигддэг хаалга гинэ. Тэгээд би бүр гайхаад найздаа хэлээд гайхаа зогсож байтал тэр өрөөнөөс ямар нэг юм алхаад байх шиг болоод бид хоёр үг дуугүй гараал гүйсэн. Оройн ээж аав хоёр ирээд хамт орсон чинь тэр хаалга маань бариулыг нь дээшээ эргүүлэхээр өөрөө төгжигдчихдэг хаалга байсан юм байлээ л дээ. Харин юм алхах чимээ манай дээвэр дээр шувуу үрэлцэн байсан мэтлээ. Тэгвэл ер нь чимээнээс амар их амьдгаа тий. Тэгэл яг нөгөө айс үнд аргал хөдөлгөөн болдог тий. Тодорхойгүй юмнаас л амар айгаад чимээ гарахгүй дээ гэрт мэрт ганцаараа байхад чимээ гарахгүй дээ гэж бодоод угаасаа гаруул угаасаа л амар болохоор тэр чимээ жоох амар. Тэр бүр амар идраад төвшөөг найзтайгаа гарна марч юм гээл. За бид гурав энэ хоёртой би ганцаархнаа шин үлдсэн байх бүр өмнө ядаргаатай зэ. Энэ хоёр энэ тэнд ингээл дуу чимээ гаргаал амар ядаргаатай би бүр ингээд ёо энэ хоёр л угаасаа энэ хоёр л байсан дээр шүү.
Йоо. Гэхдээ би ингээд гэртээ ганцаараа унахаар үгүй мэн. Юу? Үгүй мэн гэж. Тийм ээ. Зарим дуу чимээнд би ингээд харин дуграасаа гэж бодод тийм гэртээ ганцаараа хахтаа ингээд гадаа ингээд хүн амт ч юм уу. Эсвэл гадаа дуу чимээ, орчны дуу чимээ харин илт сонсогдоод байвал айхгүй Тийм ээ. яагаад тийм. Тэрээс гэрт амар рандом чимээ дуурах чи юу л хальтаа. Тэсний энэ орчим яаж ах ингэж Харин юм зам хож ингэж ингэ. Би орон нутагт амьдарч суралцдаг 10 жилийн сурагч. Манай сургуулийнхаа сүүлийн 2 жил гаруй ярьж байгаа түүх юм аа. Дээр үед манай сургуульд ажилладаг байсан захирал цэвэрлэгч хөгжмийн багш 3 сургууль дотор амиа алдаад тэгээд тэр 3 сүнс хорогдсон байдаг гэд тэр 3 орой 9 цаг болохоор сургуулиар тэнүүчилдэг хөгжмийн өрөөнөөс хөгжим тоглож байгаа чимээ гардаг энэ төргээд яриад байдаг. Би итгэдэггүй байсан л та. Гэхдээ манай сургууль орой 7 гэхэд хэнийг ч үлдээхгүй гаргадаг. Урлагийн үзлэг болоход бусад сургуулийнхаа 9-10 хүртэл бийцдэг бол манайх 7 гээл хөөж хэлдэг. Тог энтрээ таслаа тэрийг бодохоор баг зэрэг амарч юм шиг. Энэ үгүй баха. Тийм сургуулиудын тийм багш тэгэж нас ороод тэр нь шүглсэн юм байлээ гэдэг түүх баг сургууль болгон байдаг хаа тийм. Сойс мөсийг бас юу гэдэг Тийм Суисийг 5 дугаар сургуулийг бас тэгдэг. Би 5 дугаар сургуулийн юу амар том цонхтой штэ дийдл хэсэг мэсгэн. Би тийм нөгөө том харанхуй цонх мохроо харч чаддаг штэ. Ингээд ямар нэг юм байж таараад би тэрийг харчуул яана гэж бодоод ингээд замжмаач. Гэтэ энэ оюутан сурагч байх үед ингээд юм сургуультай холбоотой нэг юм аимшиг стори нэг юм одоо related үү? Тийм юу гэх юм нэг юм зүр өөртөө итгүүлэх гээд ядаад байдаг гэх юм уу жоохон хөвгт болохоор тийм. Сангууд лав нэгдүгээр курс орж байхад бид тэгдэг байсан. 2 давхрын нөгөө сангууч нөгөө ихний 2 давхрын нөгөө хуучныг барилгаараа цаашаа ингээд чин байлаа. Тэгэхгүй тэнгуүдээ хуучны 2 давхрын 0-ыг сүнстэй. Тэгснэл бид хичээлээ хийж суужсэн л гин. Тэр 0 руу орж үзэх үү. Тэгснээ нэг очсноо л санаад идэндээ юу ч боллоо. Өөрснөө би нөгөө эвгүй чимээ гараад байдаг байхгүй. Тэгээ тэр нь юу юм бэ лээ л тэгээ нөгөө хоолой, бохрын хоолой гэх юм шиг байна. Тэгээд амир юу өдөр нь зүгээр идэг хэрнээ. Орой ингээд нэг жоохон 5 мөн өнгөрөөд ирэхээр тэр хоолойн дуурдаг. Тэгэхээр жоохон юм тайминг таарсан. Тийм юм шиг байна. За next one 100 байсан санагдчихээн. Манай үеэл ихчтэйгээ өвөөгийн дөө очичоод ирэх замдаа машинд халууцаа замдаа төр бууж зураг хүргүүд аруулаад тэгээд машиндаа бичлэг хийгээд яваад байсан гэсэн. Тэгэл хийсэн бичлэгээ үзэлгүй тэгэл шууд гэртээ ирээл үхэр малаа хотлуулж гэртээ орж ирчээл бид нар чинь оройдоо уйдаал нэгнийхээ утсыг үзэл тэгээд өдөр нь машиндаа хийсэн бичлэгийг нь үзэж байсан чинь урд талныхын тусгалд яг хүн дүрстэй зүйл харагдсан бид нар чинь нэхэндээ нэх анзааралгүй үзэл дараа нь манай үеэл дүү хартаа гэдэл хүрээд ирж байна. Бид нар чинь нэхин ямар хэцүү ч тийм ээ ёо. Ямар ч гүйвэлчихгүй их шиггүй. Миний төргийн хос яг тийм байсан. Амар хичээгээл ялаа бүр ингээд төгтөрөхгүй гээд. За ойлгохоор энэ бүр үнэхээр ямар ч их шиггүй гэсэн юм. Бид нар чинь ихэнх нь итгэхгүй худлаа эффект идэр нэмсэн юм уу гээл инээлдээд л байж ийснаа яг ойртуулаад харахад яг л толгой мөр гар нүүрний хэлбэр идэр нь хүн шиг зүйл байна. Тэгэл аав ээж нартаа хэлээл байж исэн манай аав тэр хавар чинь сүнс гүйдэл байд юм аа л гэж авч ийн. Бид нар чинь тэгэл нөгөө сэдвээсээ аимшигын яриа гэл хэлсэн юм да. Өгүүлэг идрээ нэгэндээ яриад гэхдээ энэ жоохон тиймэрхүү сонирн болчлоо гэдэг. Зүгээрээ. Гүр. Старига тэгж тасдаг. Бичиж үтчихсээ тэ за энэ жоохон сонирн болчлоо. Тэгснээсээ яа энэ нөгөө сүнс юутай газруудад нөгөө зураг мураг ахуулаад явчихвал япалтай тий. Чи нэг надаа хиний юмыг л нэг харуулад эсвэл та дутсан чөлөөнийг тасганы овооныг харах гэдэг. Тийш дээ. Чи юу гэлээ? Тэр нөгөө манай нэж каракод ажилладаг гэсэн байхгүй. Тэгээд яг тийм тасганы овооны тийм. Тэгээд харанхуй орчинд спичэг хасаагаад ингээд зургаад арсан чинь тийм амар юу гарцаасан. Би тийм зургнаар тэгэл бас тэгэл би бинийг давшруулаад яаж л юм л та. Нөгөө нэг
нэг гэрлийн тусгалан таарсан мах гэл Сүүдэр мүдэр таагаад гэлөө. гэл аль болох ойлгох гэж хичээж байгаа л хэрнээ амар юу юм чааха. Тэгээд яж нэг тасганы аваатай холбоотой сторинууд сайн юу шүү дээ. Байр түрээсэлж амьдардаг байсан юм аа. Том өрөөнийхөө гэрлийг унтраагаад өрөөндөө ханан дээрээ постэр зураг наах гэдэл үзэж таарч байсан. Орой 11 цаг өнгөрч байсан баг. Өрөөний хаалган орхой нэг мууртай. Муур маань их сахилгагүй намайг зураг нааж байх хооронд эн тент гүйгээд амар сахилгагүйтэй байснаа нэг л чимээгүй болцсон байхаар нь харсан чинь том өрөөний харанхуй хэсэг рүү томоотой суудсан ширтээдэл байсан. Би ч нэг их юм тоогоогүй зураг хэсэг нааж байгаад муурныхаа харж байсан харанхуй өрөөлөө хартал хоёр цагаан хөл маш хурдан мөлхөөд л орчихсон. Бүр бал хийгээд л явчихсан. Муур минь тэнд ямар нэг юм байгааг мэдээд л хараад суугаад байсан мэлээ. Нүүж явтлаа маш их айцтай байсан. Ямар нэг зөвүүн муухай царай хараагүй дээ жаахан ч гэсэн баярлдаг даа. Нэмэр муурт ихтэй амар тийм зэрдэг шүү дээ. Гэтэ Харин тийм. Йоо сая яж хат нөгөө энэ муура ярьсныг хэлэхүү ингээд энэ хоёроо тоглоод ингээд юм хум хийж яхах нэрээ зүгээр ингээд тийм. Тэгэхгүй яг жив чимээг болчихвол бас юу л Ингээд юу нь мэддэггүй ингээл сүнс өдөрс гэж боддгоо л дээ. Гэтэл нэг юм руу амар ширтэй л гэдэгтэй. Тэр нь жоохон юугүй. харин тийм. Нөгөө хуучин байранд нөгөөг байхад локи байхгүйсэн юм аа. Гүмүн ингээд яг ингээд суудсан. Ингээд нэг юм харцсан ингээд нэг жоохон төгрүүгээ ингээд солирч юм шиг босноо ингээд ширтээд байгаа байхгүй. Тэнгүүд ингээд аа. Тэгээ ингээд харсан зүгрөө харсан чинь зүгээр ялаад байсан. Яа. Гэтэ муурыг яг мэдэрдэг гэдэгтэй. Тийм. Муур тэгээ тийм амар хамгаалдаг юм шиг тасаг. Би зуны амралтаараа сумын төвд байдаг өвөөгийн рүүгээ явсан юм л та. Тэгээд сумын төвийн халуун усны газар үеэлэгчтэйгээ цуг орсон. Тэгтэл ус нь халуун хүйтэн холдож ээлжилж гараад гэрэл нь унтарч хасаад сонин хачин чимээ сонсогдоод тэр хэдэн минут үнэхээр чихүүд сүргэн байсан. Тэгэд арай гэж нэг юм уснасаа гараад гарах гэтэл хаалган төгжээстэй онгоодөггүй. OMG. Хүлээж балбаж болбсныг арай гэж нэг юм онгоож билээ гэнэ. Юу. Болбож. Тэгээ яас юм лөө. Энд нөгөө халуун ус ээлжилж гараад гэдэг угаасаа л Монголд нөгөө юу асуудал хоолой асуудалтай. Энэ бол гайг баг. Гэрэл нь унтарч хасаад гэхээр энэ зүгээр нөгөө тэр газар нь л жоохон нэг юм фейл газар байсан баг. Тэрнээс нь найсан түүх юм шиг. Зарим газрын нөгөө уснууд ингээд юм жигэд юугаар биш ингээд цацарч нэг гэж гарч магадгүй уснууд юм ядаргаатай тийм. Ер нь карант шиг усанд орох жоохон амир штэ гэж. Юу яа. Би л усанд орохтой амир айд ш. Ялангуяа ганцаараа орж явахдаа ингээд би ер нь амар аимхаа заяа. Тэгээд ингээд амар их төсөөлөгддөг. Шууд ингээд нөө төсөөлөгддөг. Одоо ингээд шүршөөрт орж штэ. Тэгвэл би ингээд яг дээшээ хараад дээр ингээд нэг юм суугаад байж байгаа юм шиг заяа. Оо илтэй ёо. Тэгээд ингээд гинт болчихмал. Тэгээ нөгөө ингээд доош хараад өсмөсөө угааж хахад байн хоош хараад. Яа шаардаг заяа. Би бүр тийм амар аимхаа үгүй. Тэгээ би бол яг ийм ус халуусны газар урсан л ухаалтад удсан. Яа. Нэг шин гэртээ ганцаараа буудан дээрээ хөвтөж байтал коридороор алхаж байгаа хөлийн чимээ сонсогдоод би баг зэрэг айгаад хүнжлөөрөө толгоогоо бүтээгээд хөвтөж байтал бүр хажууганд ирчдэг байх шүү. Би бүр айгаад хамаг хүүтэн хөлс цуугаад зүрх салгаж байлаа. Тэгтэл бүр нүүрний минь өмнө хүн дээр амьсгалж байгаа нь хүнжилний дотроос мэдрэгдэж байв. Нүдэнд минь нулимс цэлгэнэж уйлахын даваан дээр нүүрэн дээрээс харваа мэдрэгдэв. Тэгэхэд л тайширч амьсгалаа гаргаж хүнжлөө доошлуулвал нохой маань өөдөөс харчихсан байж байв. Амар сүнсчээр алмас гэж бодоод айж байсан чинь манай нохой Джесси байсан юм да. Нохотой байж тэгж айж тэр. Яа. Хонос элэг тасаагүй байсан юм. Тийм дөнгөж авч мөвцөөсөн. Би шинээсэн. Би бас амар айдагс шүү дээ. Төвшөө ялангуяа байхгүй би ингээд гөмгөдөө хойлох наах юм бол нөгөө гөмгийн ямар характертай бас сайн мэдгүй байгаа шүү дээ харах. Тэнгүүд ингээд энэ чимээ гарахаар ингээд айгаал. Ер нь яг шинхэн дээр антим бас юу. Тийм ээ тий. Хөрх нохоо уснаа мартсан бодон дээр хичээсэн чи. Бүр амьсгал. Нохоо яж ах шиг үргээд. Тэгээ саяны хамаар юу одоо чи яах вэ? Ингээд бүдэн нэрээ суужсэн чи яг коридорт тийм чимээ гэж уул очин харин тийм те. Хүн болгоом нэрээ өөр юм энэ те. Одоо чи тийм хүнчлөө нөмрүүл би л бүр амар
Би яг алуулахтайгаа эвлэрж байгаа юм шиг санагдах хаа. Ингээд очиод харах юм бол ядч нэг тэмцээ гэж хэлсэн. Сүстэй. Нэрээ яа тийм бол Харин би л авгэрээ яг зүгээр сая өөрийгөө байсан бол гэж бодлоо. Гэхдээ ингээд чимээ гараад хүн алхаад байгаа юм шиг санагдвал очиод яг нэг би хамгаалах юм ойр төрнөөс олж аваад тэгээд очиж харна гэдэг бодол төрж байгаа байхгүй. Тэнгүүд өнцлөө нөмрөө тэгээд хийхээр бүр ингээд наймарсан гэдэг тийм. Тийм ээ. За. Сайн байна уу? Би өөртөө саяхан тохиолдсон эвгүй юм а бичиж. Би Америкт нохотойгоо найз залуутайгаа ам бол гуруулан амьдардаг хүн байна. Манай найз залуу ажил гараад өөрийн 4 цагт гэрээсээ гараад явсан юм а. Тэгээд удаачгүй 5 минутын дараа манай living room-ийн гэрэл хасахаар чи яваагүй байгаа юм уу? Гэрлийн унтраагаар гэж хэлчихэд унтсан. Манай bedroom-с living room харагддаг студио маягийн апартмент нийтдээ харагдахгүй цонх шиг онгорхоо хэсэгтэй гинэ. Тэгээд 30-40 секундын дараа манай зураг тассан. Зурагтаар амар чанга спортын нэвтрүүлэг дуугарсан. Би ухаан байхгүй living room руугээ гүгээд очтол манай нохоо өөдөөс айчсан надад ирээд тэрвүүлсэн. За тэгээд би нохоо манд удирдлага дээр сууччтэй гэж удирдлага хайсан манай шургуулганд байж байсан. Тэр үед удирдлагын шургуулганд нь байж байсан. Тэр үед гэрэл стил асаалттай байсныг ч анхаарах сөхөө байгаагүй. Шууд нохоогоо тэрээд шоконд ороод уйлаад эхэлсэн. Тэгээд манай найз залууч ажиллаа болоод шууд ирээд тэгсэн бас гарахынхаа яг үүдэнд нэг хэрэмч юм шиг, жирэгч юм шиг тийм боронгийн амтан нүдэнд нь харагдаад алга болсон гэж байна лээ. Тэгэхээр үүрээр нар мандахын өмнө тийм гүйдэл сүнс гэх юм уу, тийм муухай царай энтертэй биш ч гэсэн тийм юм явдаг юм шиг байгаамаа. Лаасаага тайвшраад гэрээ цэвэрлээ зүгээр болсон доо. Гэхдээ цаанаа л нохоогоо living room-д унтах гээд явгууд нохоондоо санаа зовоод айгаад байдаг болчихсон. Жич манай нохоо буудан дээр унтах үнэхээр дуртай болохоор living room руу шүн гүйгээд явцдаг хаах гинэ. Амир. Яа, юу юм тийм. Тэр найз залуунд гараад тэг гарсны дараа гэрэл хасангууд хинч байхгүй гэрлийн унтраагаараа гэж хэлэх ямар юм уу бэ те. Зурагт өөрөө хасах бол миний бас амар айдаг юмнууд нэг хараа. Тэг өчтөр шалхаангүй юу. Тэгэд шургуулганд нь байгаа удирдлагаар гэхээр юу юм те. Тэр зурагтын нэг юм сувг алдахгүй нэг муухай дуу байдаг да. Нэг юм сааралтаж дуулдаг байсан нөө. Тэр мөр бас айгүй юу те. Муухай те. Хөдөө явж байсан юм аа. Өдөржин оройжин яваад нилээн орой болж байсан. Хөвсгөл нөхөр жолоогоо барайл 3 настай охин минь урц ууцсан. Би ч нялх хүүхдээ аваад хойноо ор засчихсан. Хүүлээд хөвтөж байсан. Цонхны цаана юм харагдах шиг болоод гэрлээ тусгаад хартал юуч байдаггүй. Дахиад дуураад юм өнгөрөх шиг болоод хартал юм байхгүй. Хайр сонссон уу? Юм сонсогдоод бас нүдний өмнөр юм харагдах шиг гэсэн нөхөр үгүй яасан. Юу юм гээл асуухаар нь заа би шин байлгүй гэд буцаад хэвтэх гэсэн дахиад харагдаад дуураад тэр гээл өндийгөө дэрсэн нөхөр дэрсэн дунд явж байна штэ гэхээр нь харсан. Өндөр дэрсэн дунд явж байдیں۔ Дэрсэн машин шавхуурдаад цонхны хажуугаар өнгөрөөд байсан байдیں۔ Ингээд уцсны гэрэл хальт тусгаад буцаад хэвтэх гэсэн нөгөө нялх маань яг над руу харсан чимээгүй хэвтэж байдیں۔ Уг нь унтаж байсан. Нөх орилсончгүй ээжээ гэлтгсэн нөхөр зогсоод яасан гэд эргээд харахад шууд л уйсан да. Дараа нь хүүхдээсээ айдаг би чинь ямар гэж ээж вэ гэж ботоод гимшиг шиг юу ч болчихв гээд инээд ч хүрэх шиг хүн тэгээд ээж болсон ч ээжээ гэж уулаа галцдаг нь хэвээрээ юм бэлээ. Хүүхдээсээ айж ээж шиг бараг ховлоод байгаа мó хайшин. Ингэж нэг хөвөлсөн юм да. Нэрээ манай нөхөр одооч бараг юу босныг ойлгоогүй байхаа. Би ясаа буруу уншиж өгөөд хит ялсан. Нэг дэрсэн дунд юм байсныг харсан байна гэж би ойлгож уншаад байсан чинь дэрсэн дундуур яваадсан биз дээ. Нөгөө нэг шахуурдаад дуурайд байдаг штэ цонхыг. Тийм. Амир. Гэтэ харахгүй бас мэддэхгүй шүү дээ. Яа. Хүүхийн дээр хүүхдээсээ айгаад гэнэ. Харин тийм. Би зайх. Чис хүүхдгэн. Манайх найз охинтойгоо хашаа байшин даанхадаа очиж хоноод өглөөс ирсэн чинь гаран дээр нь 3 урт хумсаар майцсан сорвтээ сэрээд ах сорио харчгаад найз охиноосоо чи намайг майцсан юм уу гэж асуухад үгүй гэж хэлсэн гэсэн. Найз охиных нь аав өөд болчихсон юм байна лээ. Найз охин нь тэр байшиндаа амьдэрдгүй бодвол охиноо харамлсан байхаа. Би тэр майжуулсан сорвийг харсан гинэ. Ямар амир. Надад ч таамаг нэг ямар амир. Охиноо харамлсан байхаа. Яа. Унтаас ирсэн ч сорвтээ сэрүүлсэн юу юм бэ? Тэр нөө тэнгисийн иргэхийг үзэж яхад тэр нэг сорвир юм л ах та. Тэгж бодлоо ярихгүй л хэрэгтэй хүмүүс. Чиний 2 3 өдөр гэж яриад л. Явуулаад хийсэн бэ.
Тэр амар юу вэ тий? Тэдээс яг халуун орнууд амар юу юм шиг байна. Сүүлд үнийг амар Япон ямар юм яриадсан шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс яа бас л гой тал нь гойч гисэн. Хүмүүсээ амар ихтэй орно шүү дээ. Болгоомжтой яваарэ. Шинэ буудлуудад буугаарэ гэсэн хүмүүс. Харин нөгөө хуучин буудлуудад одоо Европ чинь тэр чигээрэл нэг хуучин буудлын амар ихтэй шүү дээ. Тэгээ хүмүүс тэгж юм лээ тий. Тэгээд Японы чинь нөгөө нэг далайн орн болохоор сүнс нь яаж чадахгүй Ус гадалж чадахгүй. гэтчих шиг. Тэгэхээр би тэр нэг амар юм аа. За энэ караоке чиний л түүх байна да. Каракенууд юу нэ амар сүнстэй байдаг шүү дээ. Ажилуулдаг байхад хамт ажиллаж байсан найз нөхөд бүгд сүнс ярьж билээ. Яг бөөндөө зогсож байхад л нэгэнд нь заавал нэг хүн хажуугаар нь явж байгаа юм шиг харагддаг. Техний арт юм хийгээд доошоо хараад сууж байхад яа харахгүй урдуур юм явж байгаа юм шиг харагддаг. Сүүлдээ хинч тоохоо болоод ер нь ажилуулхаа болж байсан. Болохын өмнө найзуудаараа сүүлийн удаагээ 5 6 өрөөтэй караоке дотор 10 хүрхүү хүмүүс л байгаа. Ууж байтал 2 нь явахаар болоод гараад явсан. Тэгсэн нэг нь юмаа мартчих гээд ороод ирвэ. Нөгөөх нь үү тавьцаал хүлээж байсан юм шиг байна. Тэгээд үлдээсэн юмаа аваад гарах гэж байсан чинь хүлээж байсан нөгөөх нь яагаад дуудчаад юу ч хэлэхгүй байгаа юм бэ гэж ороод ирдэг юм да. Гол нь нэг өрөөндөө бөөндөө сууж байсан. Биднээс өөр хинч тэр караокед байгаагүй. Сүүлийн хэмдаа гэд ядаж байхад ууцсан байсныг жилхүү. Нөгөө явах гэж байсан хоёр ч явхаа болоод цаашаашаа гээд юм сүнс мантай болтлоо уусан да. Түүнээс хойш амар 50 л байсан чинь өчигдөр модны хоёрт байдаг караоке цаг дуулаад гарахын хооронд бас сүнс хардаг юм да. Ядаж явахад банкнууд орой болохгүй стресстэд тикэн дээр найзуудаараа зогсоож байсан чинь нэг маань байн нэг өрөөрөө шагааж хараад гой өрөө байна гэдэл зогсоод байсан юм. Тэгсэн гарахын өмнө нэг цагаан хувцастай хүн тийшээ ороод явчлаа гэж харсан гэсэн. Тэрийг харсны дараа л ягаад ч юм шагааж хармаар санагдаад тэгсэн мөртлөө биеийг арзаагаад явцсан гэсэн. Ядаж байхад хүн чинь балиар сониуч штэ. Биеийн арзаасныг тоолгүйгээр харж байж л гарна гэж зогсож байсан хэдээсээ нэгэнтэй нь сугталцаад очиод шагаасан чинь хинж байгаагүй. Тэгээд л шууд биений үүрхэд тэндээс ёстой хурдхан л гармаар санагдаад ядаж явахад банк ажиллахгүй бид нэр тооцоогоо хийж чаддаггүй хэсэг хүлээхэн хооронд баг айсандаа харавчаагүй. Гарсны дараа тэрийг нь сонсоод бид ч өвөө болсон дахиж өрн караоке орохгүй болтлоо сүнс арцгааж байна да. Яа. Яа амар юм. Харин тэгээд идэм билээ. Караоке амар юу гэдэг хүмүүс аа. Саний сторины төвч юм. Манай бас нөө караокед ажилладаг байсан найз гээд. Караокед бас юм явуулна тий. Юу штэ. Нөө бөмбөрөөр ингээд дэше өрөөд явгууд премиум ямар юм бэлээ. За. Тэрний нэг давхар. Тэгээд тэр чинь яг хойхон талд нь тасган яваа юм билээ штэ. Тэгэл яг тэр найз яг яа караокед үнэхээр юу. Тийм. Стоп. Караокед юу гэж ярьдаг байхад нь бид нэг тоодоггүй лээсэн л та. Тэгээд яг нэг ажлаас гардаг өдөр нь бид хамт караокедод тэгээд тэр зургийн юм болсон. Өвлийн амралтаар би хөдөө өвөө эмээгэндээ очин амрах гэж явсан юм аа. Очоод хит хонож байтал өглөө эрт таньдаг ах ирээд ах нь хот руу ажиллаар яваад ирье. Миний дүү маргааш ахынхаа ангирт очоод гал төлчих. Гал төлөхгүй бол пар маань хүлдчихдэг юм аа гэж хэлсэн. Тэгээд нэх их юм бодлого за тгий гэлээ. Маргааш ч болов би жоохон унтамхай юм л та. Тэгээд өдрхөн тийшээ гэрлүүн явлаа. Хашааны халгаар оров. Тэгээд гэрлүүн ортол гэрэн дулаахан байв. Зуухын шалгатал гал нь час хийтэл хасаж байв. Би гайхаа тэр ах руу залхатал ах чамаас өөрхөн тэлээгүй гэж хэлв. Тэр ах ихнэр хөвгтгүй ганц би ахалтаа би үг дуугуул гэрээс нь гарчгүй. Гэртээ ирээд юу ч хэлэлгүй хоолундаа идсэн. Маргаарч болов. Гэтэл хэд хоногийн өмнө шоронгийн хүнд гэмт хэрэгтэн оргосон юм байна л та. Тэгээд цагдаа нар тэр гэмт хэрэгтэн тэр ахын гэрт байхад нь олж баривчилсан. Тэгээд би тэр гал түлдэг өдөр гэрийн цоож байхгүй байсныг санаад хурдан гэрээс нь явсан болж гэж бодоод дотроо жоохон ч гэсэн баярлсан гинэ. Оо ёо Энэ бүр болсон явдал шүү дээ. Начаар юу юм те. Гарч гүйсэн болж тий амир. Юу тэр ах нь алт төвчээрээ гээд гэрээ төвжээгөө гарсан явсан. Төвчээг нэвдэлсэн байсан юм шүү. Эвлээд орсон юм шүү. Төвчээнд байхгүй байсан. Нэг анзаарахгүй нэ. Зя ийм руу төгөө тас жоохон юу гү тий. Яг нэг юм сүнс ч юм уу нөгөө иймэрхүү нэг юм бит бас юмтай холбоогүйгээр юм шиг жоохон юу гү тий. Йоо ямар муухай юм бэ ёо. Ясвэ. Зүгээр арагшаардаг юм чи. Бэлэри. Яа мохой. Хойлоо тэгтээ зүгээр юм шүү. Би биний хардлыг Зүгээр нэ. асуудалгүй нэ одоогоор гэсэн. За яг өсвөр наснд 13 юм 14 настай л байсан байх. Нэг л бороотой өдөр байлаа. Манад эмээ өвөө өөр гаднаас хамаатны хоёр ихч ирж байлаа. Манай хашаанд нэг гэр төр зур барьчихсан. Тэр гэр дотор нэг шүүгээ байдаг. Удахгүй ирж авах гэж байсан байх. Тэгэд бид бороо ороод бөөндө манад байж байхад ягаад ч юм намайг гараад тэр гэрийн тэр шүүгэнээс нэг юм
юмд явуулсан юу гэдгийг санахгүй байна. Тэгээд тэр гэрийн хаалгыг яг онгойлгохдоо зэрэгцээд миний нэг мөрөн дээр хүн тогшов. Би эргээд харсан хамаатны маань ихч намайг тогшсон бай. Яасан ихчээ гэсэн урдаас ягаачгүй ихч нь гадааны нүмерт суулаа гэд хэлдэг байхгүй юу? Би бүр гайхаад яаж байгаа нь та орохгүй юм уу гэсэн зүгээр гэд энийгээ хэлсэн. Би гайхсан ч ихтэй өнөөх шүгээг онгоолгоод гялсхан юм авчгаад хаалгыг төгччгээд эргээд харсан өнөөх ихч маань байдгүй. Тэгээд гэртээ орсон өнөөх гадаа сууна гэд байсан ихч гарсан шинжгүй инээж өхрөөд юм ярилцаад бөөндөө сууж байсан. Би ихчийг та сая гадаа жаал суун гэсэн яасан гэсэн юу яриад байгаа гэдэг юмдаа урдаас би гайхаад та сая намайг гарахтаа зэрэгцээд намайг ардаас дуудаад ихч нь гадаа суулаа гэсэн штэ гэсэн чинь юу яриад байгаа юм би ерөөсөө ч гараагүй эндээс хинч гараагүй штэ гэдیں۔ Имээ намайг зайна чи одоо юу яриад байгаа хүүхдөө гэж би бүр гайхширлаа бараад хоцорж илээ. Тэр үеийг бодгоор одоо ч тэр надтай ихчийн дүрээр ярилцсан сүнсч гэхүү юу ч гэхүү хачин санагдаад байдгийм аа. Энийг өстой мартахын аргагүй. Намайг хорлох байсан бол тэр гэрлөө ороход хорлох байсан гэхдээ надад нэг гим хор хийгээгүй хөрхий. Оо. Ямар амар юм бэ? Энэ бол амар байна. Энэ юм. Хүүхдээ удалцаад харсан чи хүүхд нь өрөөнд нь байж дээ. Би ийм юмд амар дургүй. Энэ бол түрүүгээр амар. Яагаад харахгүй болоод байна гэж. Би нэг амьдралаа ганц л аим шиг төг мэддэг заяа. Би тэрнээсээ бүр хөтлөө яадаг. Тэр болохоор нэг ингээд хүмүүс сонсч лээсэн багтаа нэг юм амар царайлаг хоёр хос ингээд хүүхэд төрүүлсэн чи хүүхэд нь амар царимаатай гарсан юм байна л да. Тэгээд тэрэндээ уур хүрээд хүүхдээ ингээд хаднаас түлхээд алчдаг юм байна л да. Тэгээд дараа нь дахиад жирэмсэн болсон чинь хүүхэд нь амар царайлаг хүүхэд төрөөд тэгээд яг тэр нөгөө хадныхаа орой дээр байжсэн чинь Мартаа. Яа. Бэс чи яг фэртэсийн сандгүй ямар ч итлээсэн яг нөгөө хүүхэд нь ээжээ та яагаад намайг төлөх гээд байгаа юм ч үлээ гээд нэг тэгээд байждаг юм аа. Эмоцсон фэртэс. Мартчихжээ. Яг тийм нэг юм эргэлтэн дээр ургүй ёо. Эвгүй. Яа. Бүгдээрээ сайн уу? Эсвэгийн хэлдгээр гинэ. Дуртай бүр хайртай подкастаа өөрийн түүхээ уншуулна гэвэл гоё байх таа гэж бодоод надад л хамгийн амар санагддаг надад тохиолдсон амар зүйлээ бичье. Уншигдахгүй байсан ч яах вэ? Би 27 жил амьдрахтаа сэрүүндээ сүнс гэж зүйлийг огт харж тааш байгаагүй ч сүнс байдаг гэдэгт итгэдэг хүн байна. Гэхдээ sleep paralysis буюу манайхны сүнсэнд даруулах гэж нэрлэдэг үзэгдлийн ачаарч гэх юм уу? Унтаас өрнөө дунд 2 удаа харж мэдэрсэн юм л да. Эхнийх нь би 19 сортой байсан байх. 100 манайх лагерт байхад босон юм. Яг наадмын өдөр аав ээж маань өвгийн газар дээр очино гэд өглөө айгүй эрт явцгаагаад би дүүнэртэйгээ унтаад үлдсэн байдгийн. Яг сэрэггээд л байж байсан чинь хаалга балбаад ч юм уу төвжээтэй байгаа хаалгыг нэг хүн татаад орж ирэх гээд хаалганы төвжээ төчгнүүлээд би сонсоод л хөвтөж байлаа. Тэгээд юу байдаг вэ наа гэд бодоод хөдлөг гэсэн чинь би юугаач хөдлөж чадахгүй. Ээжээгээд орилоод байхад дуу гарахгүй. Биеийг хөдлөж чадахгүй амар байсан. Нөгөө хаалганы гадаах юм орж ирэх гээд балбаж байгаад хаалганы завсраар ороод ирсэн. Би нүдээ нээж хараагүй мөртлөө яг нүдэнд харагдаад байгаа. Амар намхан урт шил бисгээрээ татсан уртаа буржгаар арцгар өстэй шалдан ихч хаалганаас шууд над руу гүйж ирээд миний дэрэн дээр гараад хөвчихсэн. Яа хөтлөө айсан. Анх удаа болохоор ингээд хөх юм байна л гэж бодож үлээ. Тэгж нэг юм сэрсэн. Сэрээд эргэн тойрноо харсан чинь нар бүр мандчихсан зуны өглөө 10 цаг гэхэд өдөр шиг хурц нартай халуун байдаг да. Яг тийм. Тэгээд шууд уцаа аваад ээж рүү залгаад басан мөх юмаа хилээд ээж уцсны цанаас тайвшруулж өгч байсан. Дараагийнх нь 24 25 таа байсан баг. Өвлөл байсан юм да. Найз маань гэртээ ураад би гэрт нь очиж хоол хийлгүүлж дайлуулаад хоёулаа баахан юм ярьж унтах болвоо. Тэдний 10 дугаар хороололд нэг хотгонд байдаг байсан. Нэр нь юу лээ дээ? Хүн болгон шахуу мэддэг хотгонд. Нөгөө Golden Wheel явуулдаг. Дагаж би марцчих. Найз маань хүүхэдтэйгээ жижиг өрөөндөө би том өрөөний буудан дээр унтахаар болоод надад орцсож өгөө. Өглөө гээгээ орох үеэр гэртний хөшөөний цаанаас үл ялаа гээгээ ороод өрөөнд дотор юмс бүдэг бадаг харагдахтай болчихсон байх үеэр би дахиад л сэрхийж чадахгүй байж байваа. Тэгсэн чинь нэг хүн л бололтой над руу алхаад ойртож байна. Би ихэндээ найзаагаа гэж бодоод хөдлөх гэсэн чинь чаддаггүй. Яг нөгөө нэг мэдрэмж. Тэгээд л байдал бичиж байгааг шууд мэдсэн. Нөгөө зүйл над руу ирээд миний унтаж байгаа бүдэн дээр гараа зогсчихвоо.
Зөөлөн бадуушг эдэр дээр хүн зогсохоор хонхоогоо доошлоод мэдэгддэг дээ. Яг тийгэж мэдрэгдээд. Би чинь дотроо орилоод л байгаа штт. Найзыгаа дуудаад угаасаа дуу гарахгүй л байгаа юм л та. Гэхдээ л дуудаад байсан. Тэгснээ над дээр давж алхаад тоглоод чихэнд болохоор хүүхдийн энийг тууд сагнаж сонсогдоод зүүдэндээ нүдэ нэгээд харсан чинь 3 4 настай л гэмээр эмэгтэй хүүхэд байдаг юм да. Хүснэ ар зайцсан доошоо над руу хараад байжсэн. Би ч айгаа дахиж харахгүй хичээгээд нүдэ тас надад байхад харагдаад нөгөө чинь сүулдэ хажууд хөвтөд нүүрлүү үлээгээд ёо үнэхээр аимшигтай уяасан. Сүнс чинь их хүмүүсийн төсөөллөөр цагаан хувцастай байдаг да. Тэр жоохон охин болохоор трикотой ягаан бутуулгатай байсан. Арай гэж тэр аимшигт үйл явдал дуусаж би сэрэхэд зүүтэнд харагдаж байсан өрөөний орчин тойрон яг хിവэрээ. Би айгаад буцаад унтаж чадахгүй нэлээд гэгээ ортол уцаа орлож хөвцөндөө. Би ажилдаа байсан болохоор найздаа явлаа гэдгийг хэлжгээд шууд ажилдаа явсан. Найз маань унтаад үлдсэн. Өөртөө босон зүйлээ хэлээгүй айж хана гэж бодоод үнэхээр сүнстэй бол өөрөө дотор намдарч байгаа хүн мэдчил байсан баг. Найз маань тэндээс удаагүй нүүсэн. Угаасаа түрээсэн юм байр байсан юм уу? Бид хоёр одоош найзууд гэхдээ тэр явдлын тухай би юу ч хэлээгүй л байгаа. Энэ явдлыг сүнс харсан гэхээсээ илүү зүгээр шинжлэх ухаан талаас нь нейроны саатал байсан л гэж одоо бодол өөртөө итгүүлж явдаг. Ухаан сэрчгээд биеийн сэрээгүй өөрт маань удирдахгүй байхаар хид айсандаа хий юм сонсож харсан байхаа гэхээ. Эцэст нь 9 андаа хоёртоо би чигтэйхэн дуртай да. Дахиад өөр юуны чамаагүй стори хуваалцах сэдвүүдээр үргэлж бэлэн шүү амжилт гэсэн. Яа яг Энэ юм сүнсэн даруулна гэдэг юм яг юм шинжлэх ухааны хувьд нэрээ ямар гэж юм бол тэ тайлбарлагдсан байт юм болов уу? Харин энэ тайлбарлагдсан байдаг юм. Тайлбарлагдсан гэж ямар олон хүнээс би л сонссон. Өөрөө уншиж судалж мэдээгүй л тэ. Энэ охин яг л битсэн юм. Нөгөө нэг сүнсэн даруулна гэдэг процесс нь өөрөө юу юм бэл. Хүн ингэ нөгөө амар их юм мэдрэлийн болон биеийн ядаргаанд орчингууд нөгөө сүнсээ ингээд контрол хийж чадахгүй. Тэгээд ингээд босъё гэд босч чадахгүй. Гар хөлөг хөлфийгээ төлөвлөж чадахгүй гэдэг өөрийнх нь бие нь өөрт нь ингээд захирагдаж чадахгүй байх процесс юм шиг байна. Тэгээд төвшөө нот бас яг нэг ярьсан. Төвшөөс яг тэгжсэн гээд нэлийн жоохон нэг амар хүнд өвцөн нэг үе надаг да тэр үедээ нэг тэгжсэн гээд тэгээд бүр ингээд хамгийн ойрын хүн тийжсэн гэж харч нэрэл юу яриад байгаа юм. Худлаад яриад гэж чаддгүй юм билий. Тэгээд төвшөө болохоор бас би яг нэг тэгснийхаа дараа нэлийн судалж үзсэн. Тэгээд яг тэгдэл процесс юм билий. Тэгж байсан. Амар хэрэггүй. Гэхдээ тийм унтаас хэрүүний хооронд байгаа хэрнээ ягаад тийм юмнууд тэр байрны хүн дээрээс нь хараад байгаа юм шиг. тий ягаад тэрийг хартыг гэж харин тийм дээ. Тэгэхээр нэг юм сүнсний ертөнцид гацтай юм бэл. Тэгээ тэр нэг сүнс гэхээр нэг юм цагаан хувцастай биш тийм юу вэ гэхээр юм бодиттой юм шиг тийм. Харин тэгээд төвшөөгөөс бас тийм стори сонсчод би яг л хангалттай нойр авч хангалттай ядрахгүй амьдрэлээ гэж бодсон. Харин тийм би бас ингээд нөгөө тэр манай тэр найз ингээд сүнсэнд маруулдаг гэдэг. Ер нь яагаад ингээд яад юм бол гэсэн ч хүн ингээд мэдрэлийн ядаргаанд орчморчгоор ингээд халттай сайн хамраагүй үед ятг гэхээр би бас ингээд амар ядарсан үедээ жоохон айж унтаал. Тэгтээ гайгүй байдаг. Тэгээд ингээд хүмүүс ингээд дээшээ хараад утгаар хөвчлэн даруулсан гэдэг болохоор хаяс дээшээ ядарсан үедээ дээшээ харж унтаж үздэг шүү. Тэнгүүд одоо яг иймэрхүү сторинууд бас ер нь амар их явж идэв шүү дээ сүнсэн даруулсан тухай. Тэнгүүд яг одоо нөгөө даруулж үзээгүй хүмүүс тэрэнд нь шохорхоод нөгөө даруулж үзмээр санагдаад байдаг юм шиг байна. Тэгснээ нөгөө австрал аялал маялал гэснээ нэг тийм амар одоо юу юм бэ хүмүүсийн нэг тийм хүсэл дээр нь тоглолцсон мөнгө олгогдсон юмнууд амар их байдаг юм шиг үлээ. Тэр нь бас хүмүүс амар боломжтой байдаг. Австрал аяллаар аялуулна хэдэн төгрөгч гэж. Йоо гайхалтай. Яа. Бүр баг байхад тохиолдож байсан явдлаа. Хүмүүс ер нь нэг байгаа газраасаа эвгүйцхээрээ хүйт дагаал цаанаасаа жоохон тухгүй байдаг да. Би бол тийм мэдрэмжийг цуслангийн байшингаасаа авдаг байсан юм. Ялангуяа шөнө унтах гэд хөвтгээр хойно нэг юм байгаа ч юм шиг эвгүй. Гэртээ эсвэл өөр хамаатны айлд ганцаараа унтахад бол зүгээр л байдаг. Юу ч бодохгүй унтдаг. Цуслан л их сонирн байдаг байлаа. Цуслангийн жижиг өрөөнд ах бид хоёр цуг унтдаг. Ах тэр үед хүүхдийн цусланд яваад эзгүй байсан. Аав ээж хоёр өөр өрөөнд, би ганцаараа нөгөө өрөөнд. Миний унтдаг өрөөнд нэг том модон хүрээтэй тол орны хажууд байд юм аа. Имэд байдаг байсан төлийг хайж чадахгүй, яаж чадахгүй сүвнэр шиг хадгалж тусланд аваад ирсэн. Тэр нь ядаж яхад миний унтдаг өрөөнд. Би тэгээд нөгөө л унтдгаараа хананд нуруугаа нагаа тол руу хараад унтсан. Нэг л бишээ. Хальт мэдээ нэхэр л толинд нэг хар юм зогсоод байгаа юм шиг харагдаад эвгүй. Өөрийгөө эхлээд тайвшрууландаа хүн чинь хараа мутайг шилэх үү, юу л байвал гэж бодлоо.
Тэгээд нэг нүдэ нээгээл харсан хүн төрхтэй хар юм толин дотор над руу харцсан яа харахгүй л зогсож байна. Би зочиж босоод шилээ хайгаал зүүсэн. Нэг юм яа харахгүй гараа сунгачсан над руу хараад байдгаа. Бараг өнгөлцөг харах гэж байгаа юм чинь гүгээд гарьяа босож чадахгүй уцаа тэмтрэнгээ ээжээгээ дуудаад байсан. Тэр хар юмнаас харцаа салхуулал буруудах юм шиг санагдаад орилоод байсан. Аав ээж хоёр орж ирээд өрөөний гэрэл хасаагаад алга болоод тайвширч үлээ. Одоо ботход яаж ухаан алдаж бариагүй төвчээртэй суугаад байснаа гайхтیں۔ Тэгээд шууд аав ээжэд хэлээл нэг хэсэгтээ туслан яваагүй. Аав ээж тэр толийг ламд харуулад лам нь авч явж байхгүй болгосон гэсэн. Яг нэрийн утгыг мэдэхгүй надад бол одоо байхгүй. Одоо зүгээр л гээд байсан. Өдийг хүртэл энээс өөр амар юм түүж тохиолдож байгаагүй болохоор хаа газар аимшигын түүх ярэ гэвэл ярьдаг цайны ганц түүхээ бичлээ. Нуршсан боловчлаараа хоёроо тийм toxic household experience-ийн талаар хүмүүсээс бас ингэж захидал авч бичлэг хийвэл үзэн шүү. Хөрхнүүдээ санал болгож хэллээ үнсэй гэсэн. Амар юм төл бас амар тий. Аимшигын кинонуудын бас нэг. Энд тийм толиндаа залуу намайг бити хараарай л гэл амар санал уддаг шин. Тийм хагарсан толин бол тийм. Ер нь тэгээд монголчууд бас нэг тийм амар юу төсөв бишрэлтэй хүмүүс шүү дээ. Заншил машил дээрээ ч гэсэн өнгөрхөөр толио хааж магаал тэрглөө бүтээж мэтгээл тийм. Тэр толио хаадаг нь ингээд нөгөө өнгөрсөн хүн толинд нь харагдаад идэг болохоор тэгдэг гэж үнэн лав гэдэг. Өстөө нэг ширээ мэддэг. Нөгөөчсөн толио хаадаг гэдэг ил мэдээ тийм. Тэгэл бороо мороо орол ийм аяамаа зохиол юу чараас толимлаа хаагаад бүтээгээд идэг шин. Тийм үү. Найзтайгаа солонгос чинээр байр түрээсэлж ороод хэдийн хонож байсан. Тэр байр анх нүүж ороход обой хулдаас шинээр солиод хөөрхөн засвар хийцэн бид хоёр ч орохдоо булан тохоогүй цэвэрлээд хідэн тавилга хуцаад ширээд нэг мууртайгаа нүүж орж байсан юм аа. Тэгээд нэг өдөр найз бид хоёр ажиллаад хараад ороод ирсэн чинь шалан дээр нэг улаан торон бэнд дэлгийтэй бүр яг өрөөний голд шинж биш өмсөж байсан гэхээр тэгээд нэг юм бодохгүй найзынх байна гэж бодоод энэ чинийх үү гэсэн тийм бах уу гэж хоцрон хийчвэ. Тэгэл бас хэд хоногийн дараа найз хүү минийх биш байна. Минийх ингэ байна гэдэг. Надад тийм улаан юм байхгүй заа юу. Тэгэл бид хоёр шок. Мууртай болохоор онгорхой цонхож байхгүй, муурч ирээд ирлээд их харахч байхгүй, байрны эн тэндээс гарч ирэх боломж байхгүй. Цэсвэр хийгээд хамаг булан тохоогоо ухаж цэвэрлээд тавилгагүй байсныг чийлхүү хахаа. Өстэй амар ханаас яаж тийм улаан торон бенз гарч ирэх гэж бодохоор чирхмээр. Oh my god. Бенз гэдэг юм. Бас нэг удаа найзын ээж ирсэн байхад нь найзтайгаа ханг аут хийчээд тийм амар тасартлаа аваагүй заа юу. Зүгээр л клубаас гараад хойлоо таксидаад гэртээ ирээд унтаад өглөөс ирсэн чинь найзын ээжээс бүр сони юм сонсд юм да. Бид хоёр гэртээ ирээд зүгээр унтаагүй. Би шөнө бараг 30-40 минут орон дээрээ сууж байгаад цонхоо ширтээд хүнтэй уцаар ярьсан гэж нас. Сотлооч гэсэн нэг хүнтэй ярьж бичээд байдаг тайп биш. Тэгээд уцаа харахаар шүн ямар ч дуудлага энэ төр хийсэн стори байхгүй. Найз болохоор хаалган дээр очиод жов гэд зондог барьж. Sorry. Жов. Найз болохоор хаалган дээр очиод жов гэд зондог барьчаад нэг юм хөвгүүд байсан гэж авдیں۔ Бид хоёр тэгээд хойлоо таксидаад гэртээ ирснээ санаад ууг нь тийм амар уугаагүй. Тэгээд хичнээн уулаач тийм үйлдэл хийж байгаагүй. Дэвтэ пив гэж байдаг болов. Уусан юм болов. Учрыг нь мэдгүй. Би тэр байранд ямар нэг юм байсан л гэж боддог доо. Эргээд бодоод бичсэн чинь шууд би ярцаачлаа. Ямар сони юм. Ямар юу вэ? Тэр одоо өрөөний голд улаан торон бенз нөгөө улаан дүплгээ нэг аимшиг юм яваад байдаг шүү дээ. Ямар юм бэ? Тэр одоо тэгээд учрыг холоогүй юм бах та. Сони юм тий. Одоо чи ингэ төсөөлтөө гэрт чи ингэ чиний биш. Улаан торон бенз өрөөний гол тахаар одоо төвшүүл хамаг явна. Энэ юу вэ? Ямар хоёр эмэгтэй хүн лээ л да тий. Харин тий. Юу юм бэ? Гэтэ ингэж би болохоор зөвөр ингэ юм нүүлгэж одоо тэр хоёр өөр нэг хүмүүстэй амьдарч байгаа гэр мөрөө нүүлгэж авчрахтаа ачаанд нь санаандгүй ирсэн ч юм. Өөр нэг хүн ачаанд нь санаандгүй ирсэн байсан юм яг муурн тоглож оролцож байгаа бол тийм яасан бах та тий. Гэтэ бас нэг уугаагүй ирчээд уцаар яриад исэн гэдэг бас юм тий. Энд дээр тэр нэг улаан дүплгээд нэг юу гэдэг гэсэн да. Чиний тэр нэрсэн өгүүлэг юм тэр юу юм бэ? Тэгээд тэрийг ингэж амар ингэжтэй одоо буцсан чинь гайхчлаа.
манай нэг бага ангийн багш ягаад ч юм нэг цонх нэг өөр манад орох багш нь байхгүй өөр багш орж ирсний бид нэр ингээд та нар нүдэ анаад ингээд доош хараад ингээд суу гэд бид нэр тэг гэрэл мэрлээ унтраагаа заяа. Тэгснэ ингээд тэр багш ингээд үсгэж явахлаа гэж алхаж малхуулаад тийм болж ирсэн ш. Юу вэ? Солиотой багш вэ? Одоо л уустай юм. Гэт санагдаад гайхчлаа. Яагаад тэгсэн юм бол? Мэдрэл юм маш. Жохон хүмүүстэй. Харин тийм. Би ч одоо тэр үед 4-5 дугаар л ингэсэн баг. Арай. За. Манайх 2012 онд нах цахын амьдардаг байсан хашаа байшин худалдаж авсан. Өмнөх ахын амьдардаг байх үед үе очиж хондог байлаа. Тэр үед хаалганых нь хонх гинэт дугардаг. Бас жижиг өрөөний яад ч юм нар тусдаггүй болохоор хүүтэй энергитэй санагддаг байв. Гэхдээ л түрээсийн жижиг байрнаас хашаа байшинтай болж байгаа учраас баярлаж байлаа. За нүүж суугаад шинэ гэртээ хөөхөн тогчоод нэлээд хоногийн дараагаас 2 давхрын мансарт дээвэр дээр нэг юм дугардаг боллоо. Дахиад хэд хоногоос шүн бүрийн 02 цагт галтгооны цонх тогшдог боллоо. Нөгөө хүйтэн энергитэй жижиг өрөөг хүүхдийн өрөө болгочихсон учраас дүү бит хоёр унтнаа. Йоо бурхан минь эртхэн л унтахгүй бол янз бүрийн чимээ сонсогдоод шүн унтахгүй унтаж чаддаггүй байлаа. Бөөл ам гээд үзүүлээгүй юм байхгүй бүгд л танах жалганы хажууд учраас сүмстэй хашаа байна гэдэг. Засал энтер хийгээд за болчихлоо гэж хэлдэг ч юр өөрчлөгдөхгүй байлаа. Нилийн олон жил тэгж айж амьдэрсний эцэст хулган дээр үрсэн шувуу байсныг мэдээд инээдтэй мөртлөө уур хурч билээ. Гэхдээ би одоо хүртэл сүмстэй гэж итгэдэг гинэ. Одоо шувуу хулган л байсан байгаас тийм л байгаасаа тий. Тэр нэг ийшээ тийшээ орохоор энерги мэдрэгддэг юм бас амар ч итгэдэггүй. Нэг жоохон муухай энерги мэдрэгдэх нөө гэл ингэ. Нэг тэгдэг. Хэдэн он нэлээ манайх нэг юу яагаад яг амьдардаг байр маань амьдрах боломж болоод нэг 2-3 сар өөр төр 2-3 сар өөр байр амьдрах болоод тэгээд тэр нэг юм одоо нэг юм 2 давхар заяа. Тэгээд зүгээр л ингээд энэ шиг байр. Гэхдээ юм 2 давхар нэг юм өрөө дээдлийн давхар нэгсэхгүй. Тэгээд тэр ингээд ороход юу нээр эвгүй заяа. Нэг давхар нь гайгүй. Тэгээ 2 давхарлогоо бүр ингээд хүүтэн болоод нэг юм тухтай ингээл хүн ингээд нүүж ирээл юмаа ингээл гаргаал тавингууд нэг юм өөрсдийн гэрээ юм ингээл нэг юм тухтай болоод дулаан болоод ирдэг штеп. Ийм хичнээн тэгж өөртөө хамт дэлгэж гаргаж тавиад өрөөд ингээд зэгцэлсэн чинь нэг юм дулаахын энерги ерөөсөө бүрдэхгүй заяа. Тэгээ би тэр байшинд ганцаараа нэг удаа онсон штеп. Хамгийн амар нь. Би тэгтээ тийм амар аимхайж тэгээд хонцсон штеп ингээд цагаан тулсан чинь. Ингээд гэрийнхэн лагер магер яваад би ажилтай лагер явж чаддгүй ээж байхгүй ч л. Тэгэл хонсон юм да. Гэтэ ер нь бол жоохон эвгүүлээс тийм байлээ. Тэгээд хүйтэн. Би нэг хэсэг ажлын байр хагаад одоо 2-3 жил өмнө. Тэгэл нэлийн дараач тооцоглол боломжтой гэсэн үг дээр очиод уулзч үзэж үзэл яваад байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд амар боломжийн байрлалд. Тэгээд бүх юм болоод байгаа юм ингээд ороод түцэнгүүт л нэг юм. Тэгвэл юм сонин тэр дэ энерги авралах. Тэнгүүд ингээд хамгийн хачирхалтай үнэн амар хямд. Тэнгүүд ингээд бүр ингээд нэг юм хүн чинь ингээд гайгүй байрлалд метр квадратны хямд гайгүй байрлалд байгаа юм бол тэгээд шууд окей үстэй тэгвэл ингээд ямар юм бэл тэгээд яач сонгож байгаагац тийм учраас тэр нэг хаяа ингээд туслангийн байшин ингээд амар их нөө байрны худалдах газар худалдах зар март тэр нэг амар байшин мангар хямдхан байж мэд юм байл шүү дээ яг тийм байсан юм дэрч хүмүүс шоолол нөгөө орны төрөө явах зам амцтэй зүгээр талбай ганц байшин тий. Эв Бацаан хахад хөвгүү дээрээ нэг шатсан балгас руу орж сүнс харын энэ төр болоод л орсны 8 сүлээ нэг айлахгүй энэ төр гэдэл. Тэгсэн чинь ороод л би ч хамгийн ард нь явж байсан хүн нөгөө хэд 2 давхар руу гарахаар нь шатан дээр унчихгүй хичээгээл зөөлхөн дээшилж байсан чинь өөдөөс бөөнөрөө баг унаад ирдгийг. Тэгсэн чинь манай дүүтэйгээ явж байсан найзын дүүн айгаад цамсных нь хормоноос зуурсныг сүнс гэж бодоод орилоод манайхан юу басыг мэдэхгүй гүйлцсэн байлээ. Нөгөө дүүн хүртэл айлгсан сүнс нь өөрөө юм байж дагаж уйлаад. Манай клуб хаагдахшсан гахаа 2-3 ч хүн намайг дарж өнгөрч онгоо болсон байдیں۔ Тэр үед бид 8-тэй дүүн 500 гатay. Хөрхөр. Уу яг нэг ийм үе дээр яг бөөнөрөө нэг юм нэг эзгүй болцсон байхаа болцсон удаан барилга руу явъя гэл нэг гачаа адын бодлоод орж ирдэг тий. Тийм нөгөө юун дээр бага ангид хахад миний сурдаг гэсэн сургуулийн хажууд нэг юм эзгүй орхигдсан тоосон биш юм байдаг гэсэхгүй. Тэгээд
Тэр амар сонио. Ингээд амар том заяа. Нилээн том. Тэгээд ийм хоёрхан давхар. Тэгээд хоёр давхрынх нь эдгэр чинь ингээд нэг юм амар хинж орж болох юм онгорхой юм байгаа шүү дээ. Тэсээр нэг болонд нэг юм жижиг өрөөнд нь айл амьдэрдэг заяа. Тэгээд нэг давхарт нь болохоор нэг юм сонио. Тэр яг ямар учраас зориулалтаар баригдсан мэддэхгүй. Гэхдээ нэг давхарт нь юм сонио хүүхдийн тоглоом болоо мэддэг. Ийм эргэж тоглолдог. Тэгээд ингээд юуныхан манай сургуулийнхан тэр тоглоомн дээр эргэж тоглоомгууд эргэлтэн донд нь сүнс харагддаг гэж амар их ярьдаг. Тэгэл би чадахгүй тоглож үзчмээр байдаг чадахгүй санаа нэг найгаад байдаг. Тэсэр тэр айл мэл рүү бид нар ингээл орч мордог заяа. Тэр айлд нэг хоёр жоох хүүхэд байж байдаг бицгүй. Тэр эвгүй. Йоо амар. Тийм тэгэл манай байрныхан амар их тийм. Манаас суучин байрны тийм нухарсны 5 давхрууд тэнгууд ингэ бүр нөгөө хүн амьдрахаа болцсон бас нэг байр тэр чигээрээ 5 давхар ингэ байдаг гэсэн. Тэнгууд тийшээ хорыг хэлхийн яа л тийм би айгаад үлдчихэн заяа тийм. Айгаад явж чадахгүй байгаа хэрнээл ирэхээр нь яс. Агаас ажигтэй юм байна уу? Тэр нэг нөгөө Facebook дээр дөнгөж бас ингээд нөгөө групп гэж байд би болж байгаа үед нөгөө хүмүүс юм юу яадаг энэ тентгийн хоосон байшин газар очиж үздэг групп лайв гэж мэддэг те бүр бичлэг гэж мэддэг гэсэн үстэй. За хэдэн онд юм бэ? Намайг 10 жил тахад манай ангийн хүүхдүүд хичээлээ тараад гадаа цуглаж аимшигын түүх ярих туртай байлаа. Зарим нь зохиож ярина, зарим нь жинхэнэ түүхээ ярина. Мэдээж би ихэд шимтэн сонсно. За удалгүй янз бүрийн юм ярьсаар бидний дундаас нэг хүүхэд жич угаасаа ертөнцийн сөрөг үзэлтэн шинжлэх ухаан туртай хүүхдээс юм нэ. Нэг хүүхэд шаал худлаа сүнс гэж байдгүй юм гэл баг зэргийн маргаан үсвэ. За ингээд сүнс гэж байдгийг нотлох бүлэг хүүхдүүд сүнсний ирэл гарлаа. Тэгтэл хэсэг хугацааны дараа сургууль даяар нэг цуурхал гарсан нь сургуулийн ойролцоо олон жилийн өмнө барьж байгаад дутуу үлдээсэн нэгэн болгосны тухай яриа байв. Мэдээж амнаас ам дамжин явахдаа хужирлаж хачирлсан болсон явдал болоод явчихлаа. Дотор нь хүүхдүүд амиа оролдгол гин нэгээ барьж идтгэл гин хэлгүй болсон л гин. Бид хэд ч яах вэ өнөөх яриаг нь чих 50 сонсохдоо очиж үзэх цагаа тоглоодглоо. Маргааш хичээл тоглоодглоо гэж яаж. За тэгээд төлөвлөсөн ёсоор хичээл тараад ангийн 26 хүүхдийн 24 нь явахаар болсон байв. Мэдээж би багтнаа. Сургуулиас гараад 800 м алхаа тэр газарт хүрлээ. Үнэхээр л гаднаасаа эвгүй нэг давхар бариад хоёр дахь давхраа дутуу үлдээсэн гадуур нь хог овоолоостой шувуу тойроод хүчгсэн их л эвгүй газар. Орох хэсгийн хаалгыг нь битүүлээд орохыг хориглон гэд наачсан. Ер нь л нэг аимшигын кинорхоо мэдрэмж өгнө. Миний ч дотор чихүүц төрөөдөл ямар нэг юм болох гэдэл байгаа мэт санагдаад. За тэгээд бидний дундаас хинэн орохгүй хэлэлцэж ятгад орох хэсэг хаалттай тул дээвэр нь алхан цонхоор орох байсан юм аа. Хэлэлцэж ангийн бараг бүх өвгүүд тэгээд манай ангийн хамгийн галзуу охин орохоор болвоо гэж би болон манай хідэн чамдууд орохоос айна. Тэр хэд ороод нилээдгүй хугацаа өнгөрлөө. Бид хэд араас нь орохоос айсан хэвээр. Тэгтэл удалгүй нөгөө орсон охин дотор орилхон сонсогдоод бид хэд пал хийгээл явчихлаа. Яана гайгүй байгаа гэж бодоод чирсхийгээд зогсож байхад дайнд оролцсон баатрууд нөгөө охиныг түшсээр гарч ирэв. Гэтэл нөгөө охин уйлчихсан юм ярихгүй уйлаад л байсан. Бид хэд ч гэсэн хүлээгээд ашгүй үг дугарлаа. Тэр охин хэлэхдээ би харсан манай ихч дотор байсан ихчийн хоолыг зүссэн байсан. Тэр та нарыг ална гэсэн. Гэтэл та нар бүгдээрээ өхөнд бүгд гэж орилж гарснаа ухаан алдчихсан. Бид нар бүр шээсээ гочлаа байсан. Зарим нь бараг алдсан баха. Ингээд бид хэд харьлаа. Нөгөө охины гэрт нь хүргэж өгсөн. Би гэртээ орохдоо айгаад л хуучин 9 давхар байсныг хэлэхүү орц их л харанхуу гэрлүүгээ яарахаараа гүгээд л орсон. Оройжин шүнжин нөгөө явдал бодогдоод шал тэмээ очлоо гэж халаглаад л. Би чин томото хичээлдээ сайн юм чинь үхэхгүй гэж өөрийгөө татгаруулсан. Тэрэн унтваа. Маргааш нь хичээл дээрээ очиж урд өдрийн айхтар явдлын талаар ам нэхээс бүгд айна. Гэтэл удалгүй нөгөө тотгош орсон охин ихчтэйгээ цуг инээд алдсаар орж ирэв. Бид хэд ч эвгүй цэл тэгсэн чинь тэр охин ихчтэйгээ нийлж бид нарыг айлгах төлөвлөгөө нь тэр байсан байдаг юм аа. Яасан гэхээр ангийн хүүгүүд тэр охиныг жоохон дээрлэх хандлагаар хандаад байдаг байсныг бид нар мэдээгүй явж л тээ. Тэгжэл бид дээрлэхэлтийн өшөө авалтыг хохирогч болон үлдсэн байдаг аа. Яа. Карма хаалган дурдгүй гэж. Ямар зэрэгтэй хэдвэрээ өсөн юм бэ ёо. Тийм ээ. Хөр гой бичсэн байна. Тийм ээ тий. Гой ойлгомжтой тодорхой бичсэн байна.
Би онцордог болохоор өгөөч шүү. Гоё үзэл бодлоос. Хүний амнаас гарч байгаа үг бэлдэг гэж яг үнэн шүү. Дунд сургуульд байхдаа урлагийн үзлэгт бэлдэж байгаад нэлийн оройтод үеэл хичээрээ хідэн найзуудтай гэртээ хөргүүлээд явж байсан чинь ихч гэрлүү төхөөчгүй бараг 600 м-ийн зайтай ирсэн байсан чинь одоо ингээд өөрөө ганцаараа яв бид нар явлаа багш уурлан ингээд яваад өгдөг юм да. Би ч гэсэн уурлаж гоморхоод ганцаараа би сүнстэй явна за гэж хэлчихгээд уйлаа цаашаа явлаа. Үүл байсан жоохон өксүү замаар явж байсан чинь халууцаад маргаага тайлваа. Тэгсэн нэг хүн явж байгаа цаас чахрах чимээсэн согдоод гайхаад эргээд харсан яг миний ард хоёр талаас хоёр хөлийн мөр намайг тойронгуудаа урагшаад жирийгээд явчихдаг юм да. Бүү үзэгт тэгээд сүнс зайлчихсан. Яна одоо намайг яах бол гэж бодоод үдэ анадгүй ч гэсэн гэртээ ороод уйлаад бөө юм болж илээ. Бүр хөлийн мөрөө цасан дээр Юу тийм. амар юм биш. Пүү ямар өртөө. Анхны бөгөөд сүүлийн удаа сүнсэрхүү юм харсан нь. Окей, first of all би 26-тай им. Ер нь л сүнс чөтгөр бурханд итгэдэггүй. Гэхдээ энэ явдал үнэхээр болсон болохоор хизээч мартдаггүй. Манайх намайг 5 дугаар ангид байхад дээр үеийн Оросын галт агуу, унтлахын өрөө, том өрөө бүгд тусдаа 5 давхар байрны 3 давхарт амьдардаг байваа. 3 өрөө нь яг л дарааллаад гаднаас хаалга ороход үүднүүд нь харагддаг. Зүүн талд том өрөө, голд нь галт агуу, баруун талд унтлахын өрөө, коридортой 0 бантай нэг иймэрхүү лейауттай. Хичээл 1:30-аас ордог. Өглөөдөө би гэртээ ганцаараа байдаг байсан. Ядаж байтал өвөл. Нэг өглөө босоод л том өрөөнд цайгаа угаад movie box дээр малколон үзээд сууж байтал галт тогооны балкон дээр баахан чимээ гараад балконы гаднах цонхон гойдөггүй хадаасаар хадаад тагласан байдаг. Аяга бариад хүн ороод ирсэн байвал аягаараа цохиндоо гээд яваад очтол ямар ч гаднаасаа онгоосон байдалгүй. Харин манайх уусан ундааны савуудаа балкон дээр хтэйгээр нь дээш өрөөд ураачихсан байдаг. Тэр савнууд нураад унчихсан байсан. За тэнцвэрээ алдаад л унаа биз гэж бодоод буцаж яваад малколмо үзээд сууж байваа. Гэтэл унтлахын өрөө буюу хамгийн цаад талын өрөөний парны нан байсан төмөр хувцас хатагчийг парлуу ахин дахин түлхэд зохиод байгаа чимээ гарсан. Өмнө нь манай жаахан дүү хатагч яг тэгж хөдөлгөөд ёо Өмнө нь манай жаахан дүү хатагч яг тэгж хөдөлгөөд партай ташиж дуургаад байдаг байсан болохоор дууг нь таниад шууд л пал хийгээд явчихсан. Очоод хартал угаасаа хинч байхгүй. Хатагч харин яг л парны урд. Тэгээд буцаж очоод өөрийгөө тайвшруулад киногоо үзээд сая болсон юм мартчихсан. 12-т хүчж байлуу. За ер нь явах тийшээ хандъя болоод хувцсан өмсөх гэтэл тэрхүү урагдчихсан байсан хааха. Тэгээд дэлгүүр гарч тэрхүү авчгаад яг хаалгаа түлхүүртэж онгоолгоод нэг хөлөө оруулаад дээшээ хартал унтлахын өрөөний орон дээр нэг хүн шиг хэлбэртэй хар юм сууж байсан. Маш хурдан хаалгаа нэгээд хаасан болохоор тогтож хараагүй. Ямар ч байсан тийм юм байхыг нь л харсан. Хамаг хурдаараа шат алгасаж гүгээд хажуу орцсныхоо найзынхаа гэрлүү гүйсэн. Тэгсэн найз маань шүдний имлэг явчихсан өвөө эмээ хоёр нь л байна. Би ч уйлаад хамаг болсон юм эхнээс нь яриад цай энтер ууж байгаад хичээлдээ явах төхөөд байсан учраас өвөөтэй нь хамт орж форум цүнх энтрээ авахар болов. Тэгээд ортол хинч байгаагүй. Орон дээр бас юу ч байгаагүй. Гэлс юм аваад буцаж найзандаа ороод сууж байгаад хичээлдээ явсан. Орой тараад харанхуй болчихсон. Нөгөө хажуу орцсны найзтайгаа гэр рүүгээ ороод цонх руу артлашгүй хүн ирсэн бололтой гэрэл хасаалттай байна. Орц руугаа орох гэж бөө юм болсон. Нүл айдас хүз. Чаавс утас муцгүй байсан юм уу? Утсанд нь нэгж байгаагүй юм уу? Тэгээд ямар ч байсан ороход ах ирчихсэн өглөө болсон юм а хийсэн чинь зүгээр савнууд тэнцвэрээ алдаад умснаас хоошоо чи яагаад айсан хүнд аргал хөдөлж байхгүй юу л гэсэн. Би ч бас тийм барин тавин хүн биштэй гэж бодоод орой аав ээжийг ирэхэд бас хэлээд тэгээд аав яг намайг айлахгүй гэд тоглоод л хөөе хөгшин одоо явчихоо хүүхэд чуухад айлгаж яах гэсэн хэлээд л инээлтэд өнгөрсөн. Тэндээсээ манайх нэг их удалгүй нүүсэн. Сүүлд ээж тэрийг яриад би тэр үед ядраанд орсон юм бахтаа тэгэж нэг өгтгөө айж билээ гэд ярьсан чинь ээж нэг сонин царилснаа. Би тэр байранд байхад шүн чээс хүрээд сэрсэн 0 орох гээд өрөөнөөсөө гартал 0-ын гэрэл хасаалттай дотор нь хүн байсан. 0 бааны өрөө хоёр яг аав ээжийн унтлах өрөөний хажууд. Агааг чинь 0 орсон байлгүй гэж бодоод буцаад орондоо ороод хүлээж 0 тэгсэн усаа татчихад гарч ирэхгүй байсан.
Сүүлдээ тэсгээ байгаад босоод очтол хинч байгаагүй гэсэн. Тэрийг намайг тийм юм ярьдаг өдрийн орой наваад хэлсэн юм байлээ. Нэг ийм л юм болсон юм да. Дахиж ерөөсөө сүнс мөс хараагүй. Найзууд аимшиг юм ярих уу гэхээр нэг ярьдаг солид гой төвхтэй л үлдсэн дээр. Өө ямар амар юм бэ? Хөөрхөн энэ нэг юм аимшиг түүх ярахаар нэг ганц ярьдаг түүхтэй. Хөөст байл юм Амар шиг. эргээр хардаг нэстэй тэр. Йоо. Руучих юу вэ? Өөрөө нэг гэрлүү тас амар юугүй гэдэг. За яриулах юм уу байх юм уу? Би дандаа нөгөө төвшөөс төрүүлж гардаг байхгүй юу? Тиймүүд ингээд төвшөөг унтраач гэж одоо дандаа нөгөө нойлын гэрлээ заримдаа гарчдаг ч юм уу тийм гарчдаг гэсэн. Тиймүүд төвшөө чи гэрлээ унтрааж унтрааж гарч сураа гэх. Тэгээ би яг нэг удаа төвшөө надаас төрүүлийн ажилтайгаа гарцсан. Тэгээ би сүүлд гарах юм чи ингээл бүр яг ингээд чеклээд бүх ингээд нойлын хуцсны өрөөний ингээд бүх гэрлээ чеклээ унтраа гардаггүй тэгсэн чинь төвшөө. Чи өнөөдөр дахиад гэрлээ унтраагүй байх юм. Орж ирэхэд гэрэл хасаалттай байсан. Йоо ямар. Тэгээ би за өөрийгөө марцсан л гэж найдаа. Гомлоки үсрээд Аа. Энэ хоёр удаарсан. амар. Тэгээ би нөгөө сүүл уусаа амар нөгөө барин тавин санаа мартан байгаа болохоор тэрэндээ л найдаад байгаа шүү. Аа, тийм баха ер нь. Тиймэрхүү үед ер нь амар ингээд бат итгэлтэй юм аа. Хэр нэр унтраацсан гэж бодсон унтраагүй байж махаар. Ядаргаатай шүү. Манайх 100 болгон туслан дээрээ очт юм л та. Нэг өдөр манай хоёр ихч надтай зуг туслан яваад хонох болсон. Бараг 3 4 гэж унтах гээд орондоо ороод унтах гэж байхад манай хоёр ихч бид гуруула сүнсэнд даруулаад зүрэг нэг юм зүүдэлж байсан. Тэрнээс хойш туслангийн байшин нураахад доор нь 3 эмэгтэй хүний цогцос байна гэж манай аав ээж хоёр хэлсэн. Бодвол 3 сүнсэл бид 3-ыг тарсан юм шиг байгаа юм. Эмэр юм. Энэ надтай яриа худлаа юу гэдэггүй. Мэдгүй. Хүний амар тохиолдсон юм худлаа юу л гэдэг тэгтээ ойлгоо шүү дээ. Энэ цогцос мөгцос гэдэг үгээс амар тий. Тийм. Гэтэ тэр чинь ингээд байшин барихад ингээд хундаам юм ухахгүйс нэлийн бас доошоо хэдэн метр ухдаг үстэй. Би яг тэл нөө амар юм аллахын түүх мөгчэн ингээд хүн ячаад байшин барьж марсан тийм юмуд байдаг шин. За sorry түүхэн явуулаарай гэчихэд явуулсан дүгэн дээр нь худлаахаа гэхдээ. За сайхан гэх юм байна. За би ер нь өөрийгөө сүнс чөтгөрт итгэдэггүй төвийг сагсан гэж боддог. Паянтай нэг юм байдгийн 4 тодор анги байсан баха. Эмээгийн дээр ах ихч нартайгаа Деважингаас амьдрал хүрэх зам билүү Монголын аим шиг кино салга авч үзээд орой болцсон гэрлүүгээ харахаар гарлаа. Гадаа хав харахгүй гудамжны гэрэл сар энэ төр байхгүй. Тас харанхуй байсан тул Google явж байсан. Намайг яг кинон дээр гардаг шиг зулын гэрэл шиг юм дагаад байдیں۔ Өгтлээ ягаад бараг шээг шахам гүйсээр гэрээний урд ирээд эргээд харсан чинь нохоо байд юм да хааха. Нохооны нүд фосфортдаг гэж тэгж л мэдсэн дээ. Сүнсний тухай худлаа хэлэх хүн биш хүнээс бол эвгүй юмнууд сонссон. Тэр ахын маань ихнэр залуухнараа хүүхдэд төрүүлэх гэж байгаад нь өөд болсон. Тэгээд ажил явдал дуусаад ах унтаж байсан чинь цаашаа бол гэж хэлэх сонсогдсон гэсэн. Гайхаад нүдэнийгээд харсан хүн байхгүй гэртээ ганцаараа л байсан гэсэн. Бас гэрлийн унтраалга дуурах чимээ бас байнга сонсогддог байсан гэсэн. Таг гэдэг шүү. Тэр сүнсний тухай бол нэг хэсэг бид нар бүгдээрээ л ярьдаг гэсэн. Тэр хахад тэгсэн гин энэ нэгчэд ингэсэн гин гэл надад амар санагдсан юм байдаг. Бөөнөрөө байдаг нь цагаан сарын өмнөхөн хамаатны хүүхдүүд цугладаг да энэ тэндээс бид нар жижиг өрөөнд бөөнөрөө унтаж байсан чинь шүн цонх хүчтэй төгшөд байсан. Би яагаад дүүгээ тас цэврээд удсан хамгийн өвгөө нь манай эмээ ах их чинь 2 давхурт байдаг балкон тэр хэсэгт байхгүй нөгөө чигүүрт байдаг. Яг л нэг айлын цонх нүдэж байгаа юм шиг санагдсан. Хизээ хойно бас бууз хийгээд дүүнэртэйгээ байж байсан. Нэг дүү тэр тухай ярьдیں۔ Би гайхаад би та нарыг айлгах чинь гэд хэлээгүй гэсэн бүгд тэрийг сонссон байсан байгаа юм да. Фантази юм шиг хэрнээ сонссон түүхүүд байдаг ч надад тохиолдсон эвгүй түүх юм байна гинэ. Хоёр ер нь нэг давхраас дээш айлуудын цонх балконгүй цонх тогшно гэдэг чинь яг юу вэ? Impossible. Эвэр юм. Хай та хоёр бид хэдэд үнээр хань болдог шүү зүрх. 4-5 жилийн өмнө оюутан байхдаа үеийн хідэн хүүхдүүдтэйгээ хамт байр түрээсэлдэг байлаа. Манай хэд хаяада шүн усуух гээд галтагаа орохдоо жоохон хүүхдийн дуу сонсоод хараад гэл байдаг байсан. Би ч нэг итгэхгүй тоохгүй яваал байдаг байсан. Цагаан сарын амралтаар бүгд гэр гэрлүүгөө яваал манай дүү найз залуутайгаа хойлохнаа үлдсэн.
Тэгсэн нэг өдөр над руу бичлэг явууллаа. Стори хийх гээд өөрийгөө авсан байсан. Тэгсэн ард нь байгаа хаалганы бариулнаас намхан өсөн задгай жижигхэн юм гүүгээл явцдгийн би бүр шок. Гэрт хүн байлаа гэхэд тийм намхан биш. Юу юм бол гээд Милийн олон удаа үтсэн үнэхээр нуруугаар хүүт дамар бичлэг байсан. Тэрнээс хойш би удаагүй тэр байрнаас нүсэн. Одоо хаяа бодохоор их эвгүй байдаг. Бүр их тийм зураг бичлэгэн дээр үлдсэн юмнууд амар юм аа. Тийм дээ. Хүмүүс тэрийг хадгалдаг болов шууд устгадаг болоос нэр. Яан гэж байлаа. Энергийн байгаад байгаа юм шиг амар юу. Би одоо 10 дугаар анги багада 7 настайдаа тохиолдсон хачирхалтай зүйлээ хуваалцъя. Манай сумандаа 2 давхар байшин барин доод давхарт нь дэлгүүр ажиллуулан дээд давхарт нь амьдардаг байлаа. Нэг өдөр дэлгүүр цуудаг эгээгийн хамаатныхаа найл нүүж яваад гүйдэлтэй газар очиж бууччихжээ. Тэгээд хамаатныхаа найлын дүүн юм гүгээд ээж рүүгээ дайраад байна гэд дэлгүүрийн худалдагч эгээ аав ээж хоёртой хамт явахаар болсон юм аа. Тэгээд аав ээж хоёр тэр айлд очиод лам харт дүүг нь үзүүлээд оройн нөгөө айлаа өөр газар руу нүүлгэн гэд эгч бит хоёр хоёулах нь хонохоор болов. Эгч бит хоёр баг зэрэг айгаастай. Манай эгч унтвал нам унтдаг төрлийн хүндэлтэй ямар ч чимээ гаргасан сэрдэггүй. Эгч маань сүулт нь ярьж байхдаа тэр шүн чамайг байна уу гэд мэдэртэлчий байдаггүй. Тэгээд гэрлийн асаагаад том өрөөнд ортол чи нэг хөлөө цонхоор гаргачихсан зогсож байсан гэд үнэхээр чихүүц хүрмээр. Тэрнээс болсон юм уу мэдэхгүй. Би тэрнээс хойш шүн унтаж байхдаа босож зүүдэлдэг болчихсон. Хаяа өдөр унтаж байхдаа босож сууснаа юм яриад байдаг гэд би чинь бүр шок. Ээжээс миний нүд нээлттэй хараад байдаг юм уу гэхээр тийм гэд би унтаж сэрээд юу цандаггүй. Эгч маань бас тэр үеэс хойш жоохон агаар муутай орчинд бахарддаг болчихсон. Манайх тэгээд санхүүгийн шалтгаанаар байшингаасаа гараад Монгол гэрт амьдардаг болсон. Тэгэл миний босож зүүдлэх ихчийн тэр бахраа зүгээр болсон доо. Сонирхолтой байж чадсан уу? Хээ. Хөрхий. Хээ. Юу. Босож явдаг юмнууд, босож зүүдэлдэг юмнууд амар юм тий. Тэг яг ингээд унтаад байгаа хэрний нүт ингээ хараад идэх хүмүүс бүр амар юм л шүү дээ. Юу. Энэ бас жоох эвгүй л юм. Гэхдээ манай нэг одоо ахагч хоёр, эхний дүүр хоёр хөдөө идэг. Тэгэд нилийн дээр үед надад ярьчихсан юм аа. Би нэг 10 жил нилийн хөвгтөөс юм уу. Тэгэд манай хоёр дөнгөж гэрэлцэн. Тэгэд дөнгөж хамт амьдраад байжгаад тэг ингээд шүн унтчихсэн чинь ах ихчийг ингээд хоолойг ингээд боогоцсон. Oh my god. Тэнгүүд нь ихчингээд гайхаад нойрноос дөнгөж сэрмөтхөө ингээд боогоод харж ингээд шоконд орд юм байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд эхэндээ ингээд тоглоод байна уу гэж бодож модоо. Тэгээ сүүлдээ ингээд бүр ингээд зүүдлээд байна уу нэрнгэсээ намайг ингээд санаатай ингээд нүгэд ийм ч алахгүй бүр ингээд амар шоконд орсон гэсэн ихч. Тэгээд ингээд хажуудаа байсан ингээд тэмдэрч байгаа нэлийн одоо битээ ямар авч талгаар нь цохож мохчиж нэг юм сэрээсэн гинэ. Тэгээд тэгснээ өөр ингээд яаснаа мэдэхгүй. Чи сая намайг инглиштэй гээд тэгсэн чинь оо ямар тийм юм би ингээд зүүдэндээ хонь гаргаад байна гэж зүүдлээд тэгээд нөө гаргаж байгаа хонь маань ингээд амин тасарч өгөхгүй би ингээд хоолойг нь боогоод байна гэж зүүдлээд хэлсэн штий гэсэн. Тэгээ бүр oh my god гэж бодсон да тухай үү. Ой танаа хичээц тэр бүр амар трам болж үлдсэн. Би л одоо ч бодсон гэдэг амар эвгүй санагддаг. Тэгээд нэг хэсэгтэй хамт унтч чадахгүй эвгүй байсан болов уу. Тэгээд тэр зүүдлээсэн багасаа. За фикчээр сонсохгүй баха. Зүүд руугаа чигцэн байл яана гэж. Тий зүр зүүд гэсэн яа. Тийм муухай тий ёо. Балер бод тийм. Гэхдээ ингээд хүн унтж байхад дээрээс ингээд хүн бод сэрэн гэхлээр танихгүй хүн байвал мэдээж амар штий. Гэхдээ таньдаг хүн байна гэхээр бүр амар шүү тий. Одоо ингээд азаа төвшөө хоёр ингээд намаа ингээд унтчихсэн чи азаа ингээд байгаад тэр бүр амьдралын трама хаа юу. Амар. Тэгээд ихч бүр яг гайхаад ингээд хиндээ ингээд тоглоод байгаа мүү гэж бодож модсноо. Өөрөө ингээд нойрноосоо бүтэн сэрч чадахгүй. Тэгснэ ингээд санаатай ингээд байгаа мүү гэд бүр ингээд тэрхүү хэлсэн юм бүр тийм 9 жор юм батсан гэсэн. Би бол тэгэл бит хоёр яалаа шүн юу боллоо хазаа юу гэлээ. Янз бүр юм. Йоо. Тэгэхээр зүүдэндээ явдаг, зүүдэндээ юм хийдэг хүмүүс бас амар шүү. За аимшигтай түүх байдгүй. Аимшигтай хөөрхөн хоёр л Үнжи та хоёрыг азаа төвшөө хоёртай хамт контент хийж болох уу гэсэн байна. Бас нөө болно доо. За 2 удаа найзтайгаа лагер дээр хонох гээд явсан юм л та. Тэгээд очиод хөвдөд байж байсан чинь
Тогны мөнгө төлөөгүй байсан. Тог тасраад болдоггүй. Тэгэхээр лаасаагаад суусан чинь нэг найз маань байдгүй. Бид хоёр тэгээ шок. Тэгээд л хайж байсан чинь гадаа 0-д уйлцсан байж байна. Яасан гэд очсон чинь өөдөөс гэрэл унтрах үед л хар юм байсан гэд байхаар нь очиод үзтэл байхгүй. Тэгээд бодоод байсан чинь толинд ойгоод өөрийгөө харцсан. Айж байсан байх лээ. Ядаж явахад манай найз хараа штэ. Яа арай. Ямар мохоо. Тэгээд харанхууд тол байгаа гэж мэдхгүй харанхууд өөрийгөө ойлгож харахаар юу юм бэ? Хаана тол байсан юм бэл тий. Гадаа модон жорчлон гэсэн тий. Тийм. Нөө зарим айлууд нөгөө ингэсэн мэт штэ нөгөө байшин ч юм уу гэрийнхаа гадаа ингээд нөгөө толмол шилмэл ингээд явцсан байдаг та. Тэр жоох юм тий. Ингээд хөндлөлдүүлээ тавьсан байж мэддэг. Тэрэндээс аваад иддэг тий. Йоо. Өдний түрүүний сторийн дээр марцсан биш нэг яг нөгөө апартментууд яг юм нөгөө булантай болохоор яг нэг юм энерги хараа авраа мавраа ингээд тэр буланд нь ингээд бүглэрүүд идэг гэд Монгол гэр болохоор ингээд бүрийн хэлбэртэй болохоор ямар ч юм одоо сөрөг муу юм хоримтлагдах талбай байхгүй. Тэгээд Монгол гэрт амьдрах одоо дөрөв ханан донд амьдрах шал өөр гэж хүмүүс яриад тийм л. Тэгвэл энэ нөгөө дөрөв ханануудын дандаа нэг юм болоо. Ингээд донторчлээ замаас. За. Орой үсээ толинд харж санаж байгаад ээжид шүн орой толинд хит их харлаа гэж загнуулаад унтаж байгаа л шүн гинт сэрээд орны хөл рүү яагаад ч юм хартал надтай адилхан хүн ч юм уу би ч юм уу нэг юм над руу хараад зогсож байсан. Уул нь гэрлийн унтраалга ойрхон байсан ч гараач гаргаж чадахгүй ихээсэн. Тэгэд нилийн дотроо бодвол яах вэ? Ээжээ гэл дуудъя гэл орилол ээж маань босоод харцаар утаж өгөөл хүн хилээд байхт чинь гэл би ч нам утсан даа хахаа. Сүлэн хахаа гинэ. Зүр нэг ямар ч аим шиг юм болсон ээж нар зүгээр хилээд өгч загинжид юмсэн тий. Харцаар утан хилээд өгч юм. Йоо. Амар юм бэ. Эхлээ ингэ сүнсээ харсан юм уу? Байсан юм тий. Ямар нэг юм. Өөртөө нэжлэх нь эвгүй юм гэсэн үү тий. Тий. Өөртөө нэжлэх гинэ. Sorry. Надтай адилхан хүн ч юм уу би ч юм уу нэг юм над руу хараад зогсож байсан гинэ. Тань яг зүгээр юу л ясан байл та. Өөрөө л ясан баг. Тэгээд өөрийгөө арай өөрөөр хараад айцсан юм шүү. Юусвэ. Яагаад одоо ингэ унтаасаа хүн байнга толинд харж гарч ингээд нүдэнд юм тасаад үлднэ би. Тэгээ гэрэл унтарсны дараа нөгөө нэг нүдэнд нөгөө үлдсэн байгаа дүрсээ зүгээр толинд байна гэж хараад тэнгуүтлээ энэ би юу өөр юм уу гэж гайхаж хараал. Тэгэл айцсан юм шүү. Вау. Жаараа ярахлахаа яа бүр ажил. За ер нь гэхдээ энэ тэтгэхийн толимол үгүй. Амжид яг унтаасаа өмнө бити толинд олон хараад гэж манай ээж цагинд байсан. Тийм үү. Гэхдээ одоо бол ингэж унтаасаа өмнө толинд амир хардаг шүү. Нүрэх зэрэг. Үсвсээ самнаад л харж байгаа л унтдаг шүү. За вау. За энэ нэлийн урт юм байна. За. Сайн бацгаана уу? Надад болсон эвгүй хачин зүйлсийг бичгээр шийдлээ. Надад гэлтгүү манай эгчдүүд гээд бүгдэнд нь болсон зүйлээ. 2023 онд болсон юм. Бичил хороололд эгчинд маань надад тохиолдсон. 23 оны 8 сар дүү маань 1 нас хүрэх гээд эгч жирэмсэн намайг ирээд туслаад өгөөч гэж гуйж байсан юм. Би ч тгийгээд өглөөдөө ажиллаад өдөр очиж тусалж байлаа. Хүмүүс ч ирээд төрсөөдөр сайхан болж байлаа. Би ч хүүхэд унтуулахтаа сурамгай. Ер нь над дээр ирсэн тэрвэрлсэн хүүхдүүд орхноо унтаад өгдөг. Дүүгээ тэрвэрч байтал унтчихад жижиг өрөөнд нь оруулаад тавьсан. 30-40 минутын дараа очиод харахад унтчил байхаар нь би ядраад хажуугаар нь ороод хөвтөж байтал нөх удалгүй жаахан дүү маань айхтар уйлаад бүр амар уйлаад болдоггүй. Гэрлийн асаагаад аргадаж үнсээд анаа байна битгий уул тайвшир гэд хурайлаад үнсээд тайвшруулаад том өрөөлөө ороод за тэгээд л тэр өдөр туслаа. Дараа нь зураг бичлэгээ үзэж байтал том өрөөний чүүлний цаана 3 дүрс үзэгдээд томруулаад хартал амаа амар том ангасан нүдийг нь ухаад хайцсан юм уу гэлтэй амар 3 юм чүүлний цаанаас бүрсээсэн харагдаад байдаг юм да. Хөтлөө яагаад тэгээд өөрийгөө ган гэдрээр утаад тэр үедээ өнгөрсөн 9 сарын 10-нд миний төрсөн өдөр болдог юм. Гэтэл анаа 9 сарын 8-нд нөхөр томгүй хоёр загсанд явчихлаа. Хичээндээ ирээ таньдаа хонох уу? Тэгэхээр за тэгээд хамт хонохор болсон. Анаа жижиг өрөөнд хамт унтыг гэхэд нь уцаа цэнэглээ том өрөөнд унтээ. Йоо яагаад Тэр үед
Тэр зургийг ч мартцсан байж гэрлүү н орсон цагаас эхлээд дүү маань уйлж эхэлсэн. Тасралтгүй уйлаад бид хоёр юмнаас харшчихлаа гэж бодсон. Тэгээд түргэн дууцсан 5 минутын дараа уйлахаар болчоор за анаа дүүг нь аваад унтлаа гэд би ч заа гээл том өрөөнд унтах гэсэн би бүр амар даарад хүлдэж өгөхээ алдсан. Тэгээд бүр малгайтай цамц өмсөд малгайг нь өмсөд хонсон өвлийн хүйтэн гадаа хонож байгаа юм шиг санагдсан. Тэгээд түргэн жирээгүй би ч толгой тавиад л шууд унтчихсан. Тэгсэн шөнө 3 цагт анаа хаалгаа бүр амар саваад би ч очиж сэрээд яаж байгаа юм болоо гэд босох гэсэн айц төрөөд босч чаддгүй. За тэгээд болигээд унтаад уцаа артал 3 болж байсан. За гэд буцаад унтал 4 өнгөрч байх үед хүлэн жим хүрээд болтгүй. Би бүр гайхаад ахиад л сэрлээ. Доошоо харах гэсэн бас л айгаастай зориг үрдгүү. Нөгөө зурагч бодогдоод яах гэж ганцаараа унтыг ивэл гэж бодлоо. Хүнслөө дээгүүрээ нүмерөөд унтыг гээд унтлаа. Тэгсэн ашгүй өглөө боллоо. Анаас ирсэн хажууд чи тийм их таарсан юм уу? Хамаг хуцаа гадуураа өмсцэн гээл би ч хүлээж өгөх шахсан гээл тэгээд тэр өдөр өнгөрлөө. Анаа өнөөдөр танаад очиж хоны гэд би ч тгийгээд манай тонохор боллоо. Тэгсэн шөнө анаа бид хоёр юм ярьж байгаад анагийн дүү уурч нь ямар их түжигнэж уцаа чанга үзвэ. Гал тоогоос бас түжигнэ гэж авсан. Гал тоогоо нь том өрөөнийхөө хажууд тустаа. Би бүр шок. Би анаад тэгээд шууд унтсан. Ерөөсөө гал тоогоо өдөр ораагүй. Харин та яагаад хаалга үдээ саваад байсан бэ? Би бүр цочсон штэ. Гэтэл бид хоёр ерөөсөө босоогүй штэ гэсэн. Би бүр хөтлөө хайсан. Тэгээд тэр зургийг анаад харуулаад л тэгсэн анаа манайд юм байх нь байгаа. Анаа л зүгээр гэж өөрийгөө хураад байсан. Дүүчин төрсөн цагаасаа хойш шүн унтдаггүй их уйлдаг байсан. Гэт анаа ярьлаа. Тэр нөхрийнх нь байр манайх бөөтэй болохоор өвөө нарыг буулгаад л уулзаж яриад л тэгсэн ээж, эмээ, аав гурвынхын сүнс нь хорогдчихсан юм байлээ. Ээж эмээ хоёр нэг харамсалтайгаар өөд болсон хүмүүс аав нь нэлээд эрт өнгөрсөн. Бүр буг чөтгөр болоод хорогдчихсан аимшигтай. За тэгэл хэдэн өдөр нөгөө эмээ нь миний зүудэнд ороод болдоггүй. Нэг эмийг бүр надаас нэхэд сууж ийн. Анаад надаас нэг эмийг нэхэд байна. Дугуй хэлбэртэй эмэг гээд тэгсэн тэр нь алтан сүүжин эмэг том хүүн аваад үгүй хийсэн юм байлээ. Тэрэндээ хорогдчихсон надаас нэхэд манайх бүү юм болохоор бушуухан өвөөнөрөө буулгаад л гангаар хутаад л манад орж ирч чадахгүй цонхны цанаас л бид нарыг хардаг гэсэн тэр гурван зүйл. Тэгэл зан үл хийгээд л тэр гурав байхгүй болсон доо. Одоо бол байр нь гайгүй зүгээр байдаг. Гэхдээ би очих дургүй гинэ. Яа амар наа чи кино шиг юм. Яа. Яг нэг аим шиг кино юм шиг. Алтан эмгэндээ хорогдоод гэдэг. Эвгүй юм те. Нүг ямар сүүл нэг Conjuring энэ хэдүүлгийг үзсэн бэ. Тэн дээр нэг юм яг ингэж хорогдоод идлэлтэй те. Буг чөтгөр энэ болоод гэдэг. Тэр өмнө болов. Энэ бүр яг нэг юм сүнс мүснээсээ ч илүү бүр юм бит болоо. Тийм. Буг чөтгөр энэ болоод гэхээр амар тийм. Эвгүй мэн ач. Хүүхэд уйлаад тахаар бас амар юу байдаг те. Яг нэг юм энгийн уйлалт биш бүр ингэ нэг юм хашгирч бархирч уйлаад тахаар надаас амар юу үзэндээ хардаг юу илүү юм хардаг гэдэг үнэн болов. Харин яадаг бол хойлоо бүр амар гайхацсан те. Яа тийм бол манай ажлынхч өвөл өглөө эрт гэрээсээ гараад ажил руугаа явах занда жижигхэн гүүрээр гардаг байсан гэсэн. Гэр нь 7 бодолт байдаг. Тэгсэн өвөл өглөө эрт гараад харанхууд чихвч зүүцэн уцаа оролдоод явж байхдаа нэг хүнтэй мөрлөлдсөн гэсэн. Тэгэд эргэж харалгүй шууд явж байгаад гинж юу билээ гэж бодоод эргээд харсан чинь гүүрний дээд талын жижигхэн гэрэлтүүлгийн төмөрнөөс хүн дүүжлэгдсэн байдалтай савлцсан байж байсан гэсэн. Хоолойгоо боож өгсөн хүнтэй ёо ицэнаач амар юм байна. мөрөлдсөн хүн хоолойгоо боож өгсөн хүн байсан гинэ. Хоолойгоо боож өгсөн хүнтэй мөрөлдсөн байсан гэсэн. Мөргөлдсөн? Тэр хүний хөл мөлийг нь ёо Зэнаач арай амар юм байна. ёо тэгээд тусдагс. Уушаар сусчлаа. Ёо наач нэг юм одоо ингээд хоёул сүнс гээд нэг юм одоо хий юм яриад байгаа шүү дээ. Бит бос. Тийм. Гэтэл ингээд яг ийм шүү юм жоох эвгүй. Тийм нэг юм. Тийм ээ та аллах ч юм уу тий хүмний нэг цогцсон тийм л дээ. Энэ бас арай өөр левлийн юм бэ шүү. Эвгүй мэд. Нэг орой би найзындаа очиод хамт юм яриад сууж байваа. Тэгсэн манай найз гал тогооноос идэж уух мэрсэр юмнууд авчаад
ирээгээд би тэр цочны өрөөнд нь сууж байваа. Удалгүй манай найз ч орж ирээд намайг харснаа шууд л гинэт цочоод юу вэ хин бэ гэд орилоод л жоохон байж яснаа. Арай гайгүй болсон тэр үед би яасан ийсэн гэсэн чинь намайг амар туранхай нэг залуу байна гэж харсан гэж байна лээ. Йоо. Тэр үед ч би пал хийгээд юу болсон ийсэнгээ санснан өмнө нь би ажиллаа тарчаад гэрлүүгөө явах замдаа арай ойрхоноор нь товчлоод жалгаар явж байсан. Тэгэхэд л нэг эвгүй болоод урд айгүй туранхай нүүр нь харагдахгүй нэг залуу явж байсан. Тэр үед ч харанхуй гудамжаар явж байсан болохоор айсандаа зайл гэх мэт хэлж байсан. Тэгэл тэрнээс хойш ламбөг гандан гэд олон газраар яваад гайгүй болсон доо. За тэгээд ер нь бол гэрэл гэгээтэй хүн олонтой газраар л явж байгаарэ. За ингээд 43 түүх. Вау. Тэгээд зарим нэг түүхийг нуусаа хасах байх. Угаасаа юу яасан бэ? Нэг тийм өөрөө бичээгүй. Айгу тийм роботик зөвөр чат GPT-гээс аимшигын түүх явуулаад өг гэсэн юм шиг тиймэрхүү түүхүүд нэрсээр байла. Тэгэхээр сонсож байгаа хүмүүсийнхаа ч гэсэн цагийг хэмнээд тиймэрхүүнүүдийг нь устгаач. Цаг зав зарцуулаад бичсэн хүмүүстээ баярлалаа. Стак баярлалаа. 40 дүүн бичсэн мэн. Тэгээд ямар сая нөө сүүлийн уншсан юу л жоох юу болчихлоо. Ингээд бусдын ингээд яаж ч юм хий хоосон гэдэг утгаараа нэг юм болоод бас өнгөрсөн юм гэдэг утгаараа. Тэгээ түрүүнийх ингээд болоод өнгөрсөн юм нэг юм. Тийм байна. Айгу. Тэгээ бид хоёр бас зарим түүхэн дээр нь одоо худлаан биш үү ч юм уу тэгээ сонсон реакшн гаргасан байж магадгүй бид хоёрт л тийг санагдчихж байгаа. Сонсон хүмүүст бас заримд нь итгэе заримд нь итгэхгүй тохиолдлууд угаасаа гарах байх. За ямар ч байсан маш амжилттайгаар. Өөр тул чадлаа. Тэгээ дахиж ийм дугаар хизээч орохгүй гэж баг хэлэхэд болох байхаа. Тэгээд тэгээд эн чинь одоо 20 дахь дугаар болж орж байгаа. Тэгээд хоёлаа нөгөө завсарлах гэдгийг бас хэлэх үү тийм тий. Хоёлаа нэр энэний дараа нэг ганцаар амжихгүй болов. Амжих нь амжинлаа эртгэлээ гэхгүй. Зүгээр ер нь нэг завсарлаа шүү гэдэг юм. Тэгээд бид хоёр нөгөө ингээд season гэж юусоо бодож төлөвлөөгүй зүгээр дундуур нь яхав нэг завсрал 100 бас нэг юм амралтын юу болчдөг болохоор тэр хугацаанд амраад завсарлаж магадгүй гэж бодож байгаа. Тэгээд тохиролцсноороо 7 сард фул амархаар подкаст маань амархаар болсон. Тэгээд 6 сартаа энэ 20 дахь дугаар гэхээр за нэг 2 дугаар оруулаад тэгээд за season 1 гийта тий дуусах байхаа. Тэгээд season 2-оор ойдуулээ 8 сараас эхэлж уулзнаа. Дэмэ тэгээд 20 хэдэн дугаар битсэн байх шүү дээ. Вау. Бас хурдан өнгөрөх юм а тий. Бахархам сонсогдож байна андам юм. Тийм тэгээд яг season 1-ийн хаалт малтыг яг сүүлийнхаа 6 сарынхаа сүүлийн дугаар дээр хийгээд тэгээд хэдэлээ season 1-ийг дуусгана. Зя. Тэгээд хоёлаа бас нэг юу энэ аимшигын түүх авсан докс шигээ дахиад нэг юм яриул маргаа сэдвийн докс үсгчүүл асуугна амарлаа юм тий. Саяны нэг түүхэн дээр нөгөө toxic household гэсэн махаар нь тийм санаад байна. Сонирхолтой юм тий. Бистөө бодож байгааг юм. Тийм юу үсгээд тэрийгээ баг хоёлоо нөгөө сүүлийнхаа юун дээр үсгэн гутаа дугаар дээр үсгэн гутаа season 2 дээр гоё. Хөлбөж үзсэн тийм ээ. Тэгээд бид хоёр бас 7 сард чадвал нэг Бээжин явахаар ярьж байна. Чадахгүй бол зүгээр нэг сайхан байгальд амрах план гарч магадгүй. Тингээ амарч байсан нэг зүгээр season амарч байгаа ч гэсэн дугаараа бол ганц хоёрыг явуулаад биччихэл байна. Тэгээд цацагдах нь 8 сард байна бах гэсэн бодолтой байна. Тэгээд энэ нөгөө бит хоёр шиг айдаг хүмүүс багийн дугаарыг сонсохгүй хаа. Харин тийм ээ. Би бас тэгж бодлоо. Харин тийм нөгөө нэг юуныхаа сонсдог подкастуудынхаа аимшиг энтер гэсэн юм яг сонсоог үлдээсэн байдаг. Тэгэхээр манай баг айдаг хийж сонсог бах. Яг ийм юм дуртай хэд маань энэ түүхүүд юм одоо гаргал зарим нэгэн дээр нь хоёлаа нэг юм гаргалгаа гаргаж байгаа шүү дээ. Тэр тэгсэн бах. Тийм юмнууд гоё сэтгэлээ бичээрээ. Тэг бүр яг ямар нэгэн байдлаар аимшигын л нэрмээр thumbnail хийх байлгүй дээ хоёлаа. Тэнгүүд бүр нөгөө тийм юмд бүр хорхойтой хүмүүс байдаг штэ. Одоо сонсох дуртай гэх юм. Тийм хүмүүст бас жуултаж магадгүй л юм. Би бол бодчих. Тэг бүр нөгөө crime podcast сонсдог хүмүүст бол тий.
Юм сүртэй. Тийм юунд найдын гэдэг ч юм уу. Тэгэхээр бас Энэ дугаараа дуусгахыг нэлийн урт дугаар болчих шиг боллоо. Бараг танад 2 цаг юм шүү дээ. харин тийм бид ямар ч байсан 3 цаг гарангийн фүтэж болсон байна. Ааха. Тэгээд нэг юм аимшиг юм хийсэн юм чинь эсрэгээр нь ч юм уу арай өөр нэг сэдв болоод бас хийвэл хийхэл юм. Гэтэ бид хоёр бас яг байнгын нөгөө хүмүүсийн юм уншаад авахгүйгээр өөрсдөө гоё юм ярих нь арай сонирхолтой болохоор дараа нь хийж аваад өөр сэснүүдэд болъё гэж бодож байна. За тэгээд хамт байсан баярлалаа. Баяртай. Арай Тэгж өөрсдөө айлаа. Мадаараа. за. За баяртай.